Уухай подкаст. Нийгмийн өрчлөх залуусын хөдөлгөө. Монгол улсын министр Улаанбаатараас ярьж байна. Монгол улсын министр миний хот Улаанбаатар. За сайн байцгаана уу. За Уухай подкастын 11 дахь дугаар буюу одоо хулгам жилийн анхны дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бид нэр хот ба залуус гэсэн сэдвтэ. За ерөөхдөө хот гэж юу юм те. За хоттойх залуусын үүрэг ойл болоод хот маань өөрөө яг залуустай одоо зориулсан хот байна гэх тухай ярилцгаар хоёр зочин өрцөн байгаа. За эхний зочин маань бол менежментийн зөвлөх консалтант Батшиг ах өрлцөн ирсэн байна. За бас Уухай хөдөлгөөний гишүүн. Сайн байна уу Батшиг ах? За манай нөгөө зочин бол Алдар Сайхан хот төлөвлөгч. За Эсхий хот гэдэг подкаст байдаг. Одоо хот төлөлттэй холбоотой хотын асуудал ярилцдаг нь Эсхий хот подкастын хөтлөгч байгаа маа. За сайн уу Алдар аа? Сайн байна уу? За эхлээд ер нь ярианд орохоос өмнө бас ганц хоёр тоо илүү зүгээр ах. Ер нь яг Монгол бол ер нь залуу, маш залуу ус гэж ярьдаг тий. За энэ ингээ тоон дээр одоо батлагддаг. За хэдэн тоо хэлэхэд бол Монголд нэг хүн амын 3/2 нь буюу за нэг 63% нь бол 0-оос 35 хүртэлх насны иргэд байд юм байна. За тэгэхээр энэ бол ерөөхдөө улс маань хот ч гэсэн бас ийм 63% нь бол 0-оос 35 хүртэл гэдэг юм байна. Тэгэхээр улс өөрөө Улаанбаатар маань өөрөө бол яг харахгүй энэ залуусын хот болчиход байгаа. Хүн амын 3/2 нь бол одоо 0-оос 35 насны гэдэг бол. Тэгэхээр өөрөө хот маань өөрөө залуустай зориулсан хот вэ гэдэг талаас нь, за хот төлөвлөлт талаас нь ерөөсөө Улаанбаатар хот нь ямар гэдгийг нь за мэрэгжлийн хүн болохоор алдраагаас нэг асуу гэж бодож байна. Хот маань өөрөө хэр залууст ээлтэй хот вэ те? Яг хоо ихэнх бол манай төрийн бодлого магадгүй жоохон дундаж болоод ахмад насны хүмүүс нэг чиглэлдэг юм шиг зүгээр тийм сэтгэл байдаг. Гэтэл нэг хүн амийнхан те 3/2 нь залуус байгаад байдаг. За магадгүй энэ бас нөгөө залуусын устрт их оролцоо бага байдаг болохоор тийм байд юм уу мэдтгэв. За зүгээр ерөө одоогийн байгаа байдлыг ер нь алтраа маань хараад юу гэдэг юм бэ? За манай хотыг яг залуучууд хэр ээлтэй талаас нь судалгаа нэгцэн төгнөлт бол байхгүй л дээ. Яг одоо байгаагаар бол зөвхөн яг бид нар зөв хэрэглэж байгаа хувьд өдөр тутам хотын үйл ажиллагаанд оролцож байгаагийн хувьд бол хэд мэдээч хэрэг бас тутмын зөвсөд бол байгаа. Би өөрөө бас залуу хүн гэж өөрийгөө боддог болохоор яг өдөр тутам орж яхад одоо яг залуу хүний хийж байгаа амьдралын хэм маяг бол бас бусад группээсээ жоохон өөр байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр бид нэр тэр групп болгоны онцлог шин чанарыг нь ерөөхдөө хэрэх хангаж чадчих гэдгээс бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд яг хаа залуу хүмүүс өөрсдөө харьцангуй нөө биеийн чадал сайтай, тийм, ухаан нарай сэргийг ч юм уу. Тийм болохоор энэ хотын хэмжээний асуудлуудыг тэр болгон анзаарахгүйгээр ингээд давн тулаа гарчдаг байх. Тэгэхээр яг учиргуу зов зүдрээд байгаа групп нь бол биш байх. Тэгтээ яг залуучуудын амьдралын хэв маягийг ингээд потенциалд нь хүргэх ч юм уу, илүү ингээд сайнар хангаж өгөх талаар бол манай хот бол хангалтгүй байх гэж бодож байна. Тэгээд яг нөгөө нэг групп одоо үүдэн тэр те залуу юм уу, арай настай юм уу, амьдралын хэв маяг зориулсан бодлого гэх юм бол бас ялгаж халах харахад хэцүү байх. Иргэд нь бөөгнөрүүлэл тавьчихж байгаа л та. А зүгээр би бодохтаа бол залуу хүмүүсд бол илүү их одоо биеийн хөдөлгөөний явга явах дугуугаар явах ч юм уу, тийм гэхмэд чинь тээврүүд илүү тохиомжтой юм шиг одоо бусад усын жижигээр бол хаагдчихад манад бол ерөөхдөө яг л нөгөө нэг хувийн автомашины хэрэглээг дэмжсэн тээврийн бодлого явагдах ч юм уу, тийм гэхмэд чинь нэг тийм юм бүтээр нь харж чадахгүй юмнууд явагдаад багш байгаа. Тэгэхээр залуу хүмүүст бол яг тэр нэг онцгийг нь бол хангаж чадчих ингээд би бодохгүй. Гэхдээ бас тэргээд бодонгод яг бусад группуд бас яаж яана гэж бодохлоор бас л хэцүү байгаа. Тэгэхээр бас яг аль аль тал дээр л ер нь жоохон алдаа тоо. Одоо ганц нэг одоо зөвлөс олчод байгаа бүлэг биш очроос тийм одоо бүх насны ч юм уу эсвэл одоо юу гэдэг нь тийм. Би одоо жишээлбэл хүүхэд болоод хөгшчүүлийн групп бас айгу санаа зовдог байхгүй. Яг л тэр хүмүүс чинь яг ингээд
бас мэдээж хөгжлийн бэрхшээлтэй тийм ээ. Тэр группуд бол бүр их Улаанбаатар хотын амьдралд оролцох гэж илүү хүндрэлтэй байдаг байх гэж би бодоод. Тэгээ залуу хүмүүс болохоор өөртөө хэрэгтэй гамнуудыг авч чадахгүй гэхдээ тэрийг даван туулах чадвар илүү сайтай гэх юм уу та. За тэгвэл яг дараа нь алдраагаас нэг өөр одоо яг зүгээр концепцийн үед те одоо хот төлөвлөлт urban planning гэдэг зүйл дээр одоо бусад хот төр болоод чинь залуус тоо чиглэсэн бас нэг юм байдаг л баг те бас явуулдаг юм байж магад дараа нь асуу гэж бодож бас Батэн шиг ахасаа зүгээр та хот маань өөрөө хэр одоо залуус ийлтэй хот гэж боддог вэ? За залуус гэдэг яг төвлөрт тэгж ийлтэй илгүй тэр талаар ултар судалгаан дээр хэлж чадахгүй нь зөв яг хотод хотын иргэний хувьд юу гэж боддгоо гэхээр манай хот маань нэг 11 үнэтэй хөлмгийн баг тоглож байгааг бодъё л да тий. Талбад дээр гарсан 11 үн чинь 11 янз юм л хийгээд тохиолддог байхгүй байхгүй. Уул нь бол 11 үлээр нийлээд нэг л нөгөө багийг хожих юм хөлмгийн багийн зорилгоч нь нэмэдэг штэ тий. Тийм байх хэрэгтэй. Манайх бол хот маань өөрөө яг ямар концепцийн дор ямар стратегийн дагуу тэрийгэ хэрхэн яаж хэмжиж гинэ үү? Химснийхаа дагуу ямар хариуцлага тооцож гинэ үгэд би шууд менежмент талаас нь харж байгаа. Заавал залуучууд гэдэг юм байна. Мэдээж хэрэг за залуучуудад илүү сайн байх, илүү сайхан амьдруулах, илүү сайн нөхцөл хангаж өгөх энэ үндсэн зорилгоуд бол байж л таараа. Гэхдээ үди хүртэлний хаахтар юу гэдэг нь залуучуудад чиглэсэн бодлого хэр миний л мэдхийн нэг ажилгүйдлийг бууруулна тий. Нэг бизнес инкубатор төв хийн. Одоо шиг ингэдэг нэг сүүлийн 4-5 хотын одоо хоёр том намын мөрийн хөтөлбөрүүдийг харах юм бол дандаа л тийм юмнууд байгаа. Тэгэхээр бид нэр тэрийг юусэн хэмжээгүүдтэй л байгаа даа. Одоо тэр залуучуудыг жишээлбэл тэр хичнээн инкубатор төв, хичнээн бизнес босоод ирсэн залуучуудын те. За залуучууд зориулсан ямар дид үтцсэн юмнууд яг хийцэн. Тэ. Одоо ажилгүйд л яриа л үүдэг, хөөрэй л байж байгаа тийм ээ. Энэ бухимдалтай асуудал зөндөл байгаа даа байхгүй. Тэгэхээр яг бивэл залуучуудад гэхээсээ илүү ер нь иргэдэд дээлтэй хот гэдэг юм ал илүү харсан зүг баг. А тийм дотор ч залуучууд хөгшчүүд те. Одоо хөгжлийн бэрхшээлтэй улсууд хүүхдүүд бүхэл юмнууд бол багтж байгаа гэж харж байгаа. Тэгээ мэдээж хэрэг энэ альдрагийн хэлдгээр залуучууд өөрөө их олон юмнуудаа өөрсдөө даваа гарчих юм чадaltaй мэдлэгтэй. Магадгүй өнөөдөр жижигхэн интернет тавьдаг чүчээр залуу хүн дэлхийдээ харьцаа өөрийгөө аваа явчиж байгаа байхгүй юу? Тэгээ би бол нэг айхтар онцолж аваад тэрийг залуучуудад зориулдаад ингэхээсээ илүү нийт хотын иргэд маань илүү сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх хийсэн зүг байхаа л гэж харж байгаа. Одоо нийт хотынхаа асуудлаа шийдэж чадаагүй гэж одоо тусгайлан залуучуудынх нь бол мэдээж олон явах л тээ. А тиймээ нэг залуусын хот гэдэг дээр санал нэг шттэ. Яг нь Умами чинь 67 хүн залуу. Демографик нь өөрөө тийм учраас тийм ээ. Одоо яг харахгүй одоо юу гэдэг иргэдэд чиглэсэн сайхан хот болгоё гэхлээр яг харахгүй угаасаа дийлэх ин залуучууд юм чинь залуучууд л чиглэсэн байхаас харахгүй шттэ тий. Тэгвэл би сайхан яг миний бодлоор яг одоо классик хот төлөвлөлтөн дээр одоо хот яагаад бий болсон бэ? Хотын давуу тал юу вэ гэдэг дээр ярих лээрэ. Ихэвчлэн одоо ингэдэг олон хүмүүс нэг дор цуглараад санал бодлоо солилцоод хамтарч ажиллаад шинэ инновац гаргаад одоо ингээ хөгжөөд явдаг тийм том динамик төв болж өгдөг давуу талтай байдаг л та. Тэгэхээр тэрийгээ бид нар бас ерөнхийдөө нэх ашиглаж чаддаг юм шиг байна. Тэгээд хэвчлэн зүгээр л нэг тэр олон он цогцолсон асуудлуудыг яаж шийдэх дээр л илүү санаа зовоод байдаг. Нөгөө тэрнээсээ гарсан симптомуудыг одоо жишээлбэл те төгжрээч байдаг юм уу, агааны бөхлөд юм уу. Тэрнтэйгээ зурлацгаагаад бид нар яг хот байх давуу талаа бүрэн ашиглаж чадахгүй байгаа юм шиг. А тэгээ тэрний нэг суур нь бол миний бодлоо залуу хүмүүс илүү байх бах. Яагаад гэвэл тэнд чинь хамгийн их яг бүтээх productive явах те илүү санаа гарах тэр групп тэм чинь тэр нөгөө нэг инновацийн төв уулын юмнууд хийгээд байгаа. Тэгэхээр тэрийг яг хүмүүсийн хэрэгцээндэр үнэлж судалж ярьж хамтарч хийсэн үү гүй гэдэг дээр л бас нэлийн тутмаг байгаа даа. Тэгэхээр тэр нэг потенциалыг бас гаргаад хөгжүүлвэл хоттооч хүмүүстэй ч гэсэн илүү ээлтэй байх боломжтой юм болов. Тэр талаасаа бас харуул залуу хүмүүс рүү бас тодорхой хэмжээнд илүү фокуслах бас үндэслэл байгаа л гэж бодож байна. Одоо яг саяных дээр нэмээ хэлэхэд энэ өөрөө бид ч Улаанбаатар нийслэлтийн тухай ярьж байгаа хэрэггүй тийм. Нийслэлт өөрөө ягаад энэ хүмүүсийг татдаг юм анхаарлын төв болчтгоо гэхээр эдийн засгийн агуулга байна, сурч боловсрох агуулга байна, найзлд нөхөрлөх, бизнес эрхлэх гэх маш олон юм татах сорон зэдл татж байгаа энэ боломжуудын төв учраас хүмүүс хэрж байгаа байхгүй. А гол нь энэ ирж байгаа улсуудыг зохицуулж чадахгүй тал асуудал байна. Бид нар өнөөдөр харлаа шүү дээ. Хүүхдүүдийг карантинлаад ингээд тавихад замын төвжрэл хэдүүгээр буурч байна. Нүдэн дээр ил ингээд харагдчихж шүү дээ. Гэтэл бид нар уул зураа өргөсгөх тухай, шинэ гүүр барих тухай, зам барих тухай гэдээ ингээд үндсэн шалтгааныг олж харалгүйгээр маш олон магадгүй их хэмжээний хөрөнгө оруулалт үр дүнгүй зарцуулсан ч гэж мэдэх. Өнөөдөр зүгээр харахад бол тийм ээ. Жишээлбэл бид нар нийтийн дээврийн бодлого маань өөрөө хүнийг машинтай байхад илүү чиглэж байгаа мó
машингүй явах нь илүү чиглэж байгаа мó гэдэг шиг юм тодорхой асуудал дээр yes no гэдэг хариунуудаа өгөө явцсан байх байсан бол бид нэр олон асуудлуудаа ингээд үе шатчлан шийдэд явах боломжтой байсан л гэж харж байгаа. Тэгэхээр өөрө залуучууд маань за юу гэдэг за дийлэх нь бол одоо хоёун машингүй явган ч юм уу нийтийн тээврээр илүү алхахдаг байх л та. Тэгэхээр яг хэрвээ яг нийтийн тээврийн дотроо залуучууд гэж салгаад авах юм бол яг харахгүй их нь бол одоо нийтийн тээврийг сайжруулах. За тэрнээс үүс зам за таны хэлгээр нөгөө нэг зам өрөөсгөхөд л ерөөсөө төгжрөл арилдгүй гэдэг нь бол ерхийдээ бол батлагдсан зүйл яд шүү дээ. Энд дээр бас ямархуу ер нь концепцээр гэн за манахаас илүү нэгтрэлттэй хотууд үртэл байдаг те. Тэгсэн мөртлөө нийтийн тээврийгтэй нэг цэгээс А цэгээс Б лөө явах одоо цаг хугацаа маш одоо хурдан байх талтай байдаг шүү дээ. Энд дээр онлын талаас нь одоо яг тийм олж авах те зүгээр urban planning талаас нь юу гэж хартай. Яг нийтийн тээвэр дээр болвол бишээ за яг ерөнхийд тээврийн чиглэлээр хотын төвшөнд тодорхой хэмжээний нэвтрэлт хүрсний дараа бол бүгд хувийн машинтай. А тэр тусмаа хувийн машин дотор нэг хүн юм уу нэг хоёр хүн тэгээд яваад ах нь бол угаасаа бүтээмжгүй дээрээс нь боломжгүй зүйл л тээ. А яг манай хотын хувьд бол угаасаа автомашин хэрэглээ одоо өндөр болсноос гадна нөгөө нэг сүлжээ замын замууд ер нь бага байхгүй юу? Блок нэг айгу том гэсэн үг. А тэгээ хуучин социалист байсан том блок дотроо тэр хэмжээний нэгтрэлээ авч үлдэхгүйгээр нэмэлт зам барихгүйгээр ахаад нэмээ барьсан байхгүй. Тэнгүүд чинь тэр сүлжээ зам байхгүй болонгууд чинь хол тойрж явдаг явдаг болохоор олон хүн нэг зам дээр гарчаад төгжээд байдаг. А тэгэхээр цааштай болгонд ерөөсөө угаасаа л манай хотын нэг хитгэн шидэл байгаа ерөөсөө айгу ойлгомжтой. Нийтийн тээврийг сайн хөгжүүлээд а тэгээ тэр сүлжээ буюу одоо яг нэг жижиг нарийн судсан замуудад жоохон нээж өгөх хэрэгтэй байхгүй юу? Түүнээс үүд том зам бариад гүр бариад угаасаа олон улсад хийгээд туршаад үзээд тэгээд нураад икч ахшгүй шүү дээ. Тэгээд гүрүүдэл фейлдсэн тийм жишээнүүд өчнөө байгаад байгаа. Тэгэлэр энийг айгу сайн бодох хэрэгтэй. Тэгээд дээрэс нь нөгөө нэг бас л бид нар ярьсан шүү дээ. Одоо олон төрлийн группийн хүмүүс байгаа. Хүүхдтэй нөхшөө хүмүүс байна, залуу хүмүүс байна. Тэр хүмүүс яг ямар төрлийн тээвэр илүү тохиромжтой байна? Тэр хүмүүс яаж явж гин? А тэгээд хитэн хүн хаанаас хаа хүртэл ажилдаа явж гин? Өглөөний явж гин, орой явж гин үү? Сургуультай явж гин, сэлгэтэй явж гин үү гэд тэрээс ойлгочгонгууд ингээд ерхий дүр зэрэг гараад ирнэ. А тэгээд 1.5 сая орчим хүн амтай хот болвол дэлхий дээр олон их тийм том яг хуу жижиг бол биш. Тэгтээ том бол биш байхгүй юу? Иймэрхүү зэргийн асуудлыг бол шийдчих болно. Тийм. Тэгээд манайха тэгээд ландаа нэг хүүтэн цагаа гартаа энэ тэр гэд ярьдаг. А хүүтэн хотууд ч гэсэн дэлхий дээр бас нийтийн тээврээс авч ирээ явж байгаа. Тэгэхээр сайн тээвэр автобус тэгээд цогсоолт дээр ямар хүмүүс байна тэр мэригаа шийдээд өөртөө тохирсон нэг хөөрхөн шийдэл олж боломжтой л гэж бодож байна. Жишээлээ нийтийн тээврээс хүмүүс нэг хоёр хүн л юм өсөж байгаа шүү дээ. Тэ цагтаа явдаг, тав тогтоо байх гэсэн энэ хоёрыг хийжвэл эдийн засгийн үл 3 4 лөө тавьж байгаа байхгүй тий. Энэхээр үйлчлэгээ сайжраад чи үнэхээр юу гэдэг гэрээсээ гараад автобусн суугаад ажилдаа очиход нийтийн тээвэр чинь чамд ийм тодорхой яг цагийг амлж чадчих байгаа бол чи тийш суух байхгүй. Өнөөдөр тэгтлээ юм уу? Энэ төгжрэл юм уу энэ байдлаас ингээ харах юм бол бид нэр тэрнээс үлж бас нэлээд олон усуд машин ундаг байх гэж бодож байгаа. Тий ажилласаа хоцорно одоо нөгөө төвхтөө уулзрас цалин мөн гасгаас ахуулаад хүмүүст ялангуяа залуучуудад тохиолдох нь зөндөө шүү дээ. Тэр дарга зэрэг нь автобус хоцрох үгөө тэр талар мэдгэчгүй баг байж байгаа. Тэгээ нийтийн тээвэр бол тэр хоёрыгоо нэг тэргүндээ тавьчих юм бол тий цагтаа явдаг. Тий тэгээ тав тухтай гэсэн энэ хоёрыг тавьчих юм бол магадгүй 3 4 дээр нөгөө плэдний үн мөн алдагдлаа ашиг машиг юмуд нь явах бах тий. Тэгээ бид нар бол нийтийн тээврэл үнэхээр хүмүүсийг оруулах гэх юм бол тэр агуулгын илүү их чухал тосго байх. Тэ? Тэр агуулгын илүү их чухал тосго байх аа. Бүр ингэ дотор нь яг юу талаасаа, менежмент талаас нь ингэ харах юм бол төрийн өмчит юм уу, нийслэлийн өмчит тээврийн компаниуд байна тэ. Нөгөө төл төвийн компаниуд байна нийтийн тээвэр дотор. Тэгэхээр нийтийн тээвэр жишээлбэл яг ашигтай ажиллахын сайн юм уу, ашиггүй ажиллахын сайн юм уу гэдэг юм чинь юм сарм гаргаж байгаа зүйл тэ. Хувийн компаниуд бол ашиггүй ажиллахгүй шүү дээ. Нийтийн тээврийг ашигтай ажилуулахын тулд тэд нар чи хийгээд байдаг. Гэтэл нөгөө талд маш том татац өгөөд өгдөг тий. Билетний үнэ ингээд яах юм бэ? Тэгсэн чинь автобусууд нь улам ямбераад оо мяраад өгдөг тий. Тав тух нь мудаад өгдөг. Тэгэхээр энэ хоёрын хооронд ч нэг юм зөрчилдөөн харагдахгүй байна шээ. Нийтийн хизээ сайжрах байх хэрэг чи хүмүүст амлж чадахгүй шээлбэл яг ийм байдлаар. Одоо сүүлийн хэдэн жил чинь хотод нэг автобусны тоо ол ерөөсөө нөсөөгүй ч илүү нэг тийм тоо орчихсан. 700 байдаг ч хэлээ сүүлийн хэдэн жил. 1100 орчим байна. Тэгээ явдгуудаа асуул 1000 гарна л. Тийм 1000 л байх. Тэгээ бүр насжилтыг нь бас одоо бүр хөшрөө дуусч байгаа юм билээ шүү дээ. Нийтийн тээвэр ч одоо нөгөө зөв хувийн автомашинаас илүү хурдан илэгддэг тийм байнгын одоо явдаг учраас яг хуу ашиглалтанд 10 жил ахгүй юу нийтийн тээвэр автобусууд чинь тийм. Тэгэхээр хэдэн жилтэй автобусыг хаанаас авчирдаг вүлээ? Тэгээ энд яаж ашигладаг вүлээ гэнгээ харахаар чинь
Энд ялт. Тэгэхээр энэний цаан чинь нөгөө эдийн засгийн агуулмж нь байна уу байхгүй л хахгүй. Яагаад шинжилж чадахгүй нөхөр мөнгө байхгүй л шинжилж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр мөнгө яах вэ? Энэ бол хатаас өөрсдөө хөрөнгө оруулалт тийм. Хувийн компаниуд нь хийж чадах юм уу? Тэр үл тэдний асуудал болоод очиж байгаа. Би нөгөө Сингапурт сурж явахт нэг юу нийтийн тээврийн нэг хичээл авч ирсэн юм л да. Тэн дээр болохоор яг хан зэрийн улсуудын одоо ингээд амжилттай амжилтгүй тийм жишээнүүд ярьд юм байлээ. Тэг ер нь бол амжилттай яваа нь болохоор аль болох нөгөө зах зээлийн зарчмаар актэ мэдээж төрөөс нөгөөний зөвөр бодлохоор дэмжин гэхдээ ашигтай байж ч ерөөхдөө одоо sustainable байдаг талаас нь яриад байсангүй юу? Би яг бас transportation хичээлэг MIT-д авч ирсэн. Гэхдээ миний яг классик югаар болвол яг тэр нийтийн тээврийн юм дээр бол угаасаа ашигтай ажиллах айгүй хэцүү. Дэлхийд дээр нэг цөөхөн ашигтай ажилладаг нийтийн тээврийн Хонконгтол байдаг. Хонконг тэгээд баг Сингапур байж магадгүй. Тэр нь л хоёр байгаа. Тэгээд тэр чинь айн өндөр нэгтгэлтэй угаасаа машин одоо авах хэрэглэх зардал өндөртэй болохоор нийтийн тээврийнхаа үнэлгээг тодорхой хэмжээнд зах зээлийн үнэлгээтэй байлгаад зохицуулаад байгаа хгүй. Бусад бүх газар татаастай. А тэгтээ түүнээс биш. Тэгтээ яг татаас нэг амар одоо юу гэдэг хязгааргүй их байгаад ах биш. Тэр нь яг зөв чиглэл рүү явах нөлөө чухал байгаа. Тэгээд одоо угаасаа ерөөхдөө нийтийн тээврийг илүү хямдхан болгоод илүү accessible хүртээмжтэй болгох тал руу нь илүүхч явж байгаа. Одоо Эстонд гэтчл автобусын тээврийг үнэгүй болгоцсон ч юм уу те. Бүх хүндтэйгээ хүртээмжтэй болдог тийм байдлаар шийдэж авч шийдлүүд илүү чиглэл рүү яваад байгаа. А би бол зүгээр яг эдийн засгаас харахтаа бол мэдээ чирэг айгүй тийм хүртээмжтэй сайн юунууда байх хэвээр тодорхой хэмжээний татаас байх хэвээр. Гэхдээ гол юу нь бол машиныхаа бас хэрэглээг зохицуулах хэрэгтэй юм шиг байгаа. Яг бусад alternative сонголтуудтай бусад сонголтууд чинь автобусаар явхаас илүү хямдхан, илүү хурдан, илүү найдвартай тийм байгаад ирэхлээр бид нар асуудалтай болчихж байгаа байхгүй юу. Одоо жишээлбэл Улаанбаатарт бараг л нэрээ Плюс унж байгаа хүн илүү хямдханаар автобусанд явхаас бараг хямдхан ийшээ явчих болох боломжтой болцсон байхгүй юу? Тэ маш бага бензин ээддэг. Дээрээс нь цаг хугацааны үед. Тий. Тэгээд нөгөө нэг автобус нь яг нөгөө бусад машинтайгаа цөө төгжөндөө орцсон байдаг. Маш зовоон байдаг. Айгүй их аюултай тий. Гэх мэт чинь тийм байгаа учраас бид нэр яг тэр юугаа харж агаад яг хэрэглэгч тэр бусад юмудаа хэрхэн амлж чадчихээн илүү хурдан одоо яг бодшигаас өөр цагтаа дээрэс нь хямдхан байх хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр миний бодлолоор тэрийг айгүй шидэж чадчих илүү хүртээмжтэй олон хүнд хүрэх байх л таа. Тэгэхээр 504 гэхлээр миний хувьд бол яг хав нэг тийм мөнтэй бол биш бах тий 504 бол одоо сүүлийн мэдхгүй одоо 5-10 жил 504-өөр л байгаад байгаа санагдаад байгаа тий. Тэгэхээр нөгөө нэг татаасны асуудал ороод ихлээр мөнгө санхүүний асуудал ороод ирдэг байх. Тийм тэгэхээр одоо нөгөө миний төрөний ярьдаг нийтийн тээвэр яг аль руугаа явж байгаа юм бэ гэдгийг хэлэхгүй бол жишээлбэл альдрагийн ярьж байгаа одоо хувийн тээвэр хийж байгаа автобусны компани нөхдөд сонсох юм бол би чи хизээч ашиг хийхгүй юм байна шүү дээ. Энд чинь татаасан дээрээ найдаж нөгөө төрийнхөө гарыг харж амь зуух юм байна шүү дээ гэдээ ингээд явчих واخгүй да. Тэгэхээр бид нар яг тэрийг аль юугаар явуулах вэ гэдгийг сайн хэлэхтэй. Зөв яг илүү төрөн төлөөгийн ярианд ясан концепцийн тухай гэдэг талаас бол одоо бид нар чинь бол амдырхад таатай чи мац жаргалтай хот гэдэг концепцийн дор яваад байгаа гэж ойлгож байгаа. Би сүүлийн соёлын төлөв тэр хотын хүн амтрын албаны улсуудын яриагаар төлгөө үл амар өндөр хөвтэй хэрэг 92% бараг шагнуулах шахуу юм болсон юм шиг байлаа. Тэгэхээр би зүгээр дэлхийн энэ амдырхад таатай хотын индекс гэдэг зүйлийг ингээ харахад 10 том үзүүлэлт байгаа байхгүй юу те боловсрол эрүүл мэнд нийтийн тээвэр гэдэг ингээ 10 үзүүлэлт ногоон байгууламж дараа тэрийг ярьна тэр олон зүйлүүд байгаа байхгүй зүгээр бид нар сая яагаад тэр нийтийн тээвэр гэдэг тэр нэг амдырхад таатай хот гэдэг индексийн нэг үзүүлэлт рүү нэлийн гүнзгий орох маягийн болчлаа л да нийтийн тээвэр гэдэг зүйл рүү те тэгэхээр бид нар үнэхээр энэ амдырхад таатай хот гэдэг юмар ингээ хотоо ингээ 4 жил 8 жил 20 жил ингээ хөгжүүлдэг юм юм болж байгаа юм бол бид нар жил болгон тэр амдырхад таатай хотын индексүүдийн үзүүлэлтүүдийг тодорхой үр дүнгуудыг иргэдтэй тайлгнах хэрэгтэй болчихж байгаа. За өнөөдөр юу гэдгийг ногоон байгууламж амдырхад таатай хотод 1 хүн дунджаар 20 м квадрат нэг иргэдтэй ногддаг байх юм бол Улаанбаатар хотод хэд вэ? 3.6 ч үл би нэг тийм таарсан. Тэгэхээр бид нар тэр дундаж үзүүлэлтээс л Улаанбаатар хотын иргэдэд ногж байгаа ногоон байгууламж чинь хамаагүй бага байхгүй юу? 5-6 дахин бага шүү дээ. Тэрөө бид нар үнэхээр амдырхад таатай хотын юм руу явж байгаа бол За 2020 онд жишээлбэл ногоон байгууламж нэг хүн ногдох Улаанбаатарт нэг ногдох ногоон байгууламжийг 3.6-аас нэг 7 ч юм уу болгоно. Тэгээ жилийн дараа иргэд ингээд тайлгнадаг байх хэрэгтэй байхгүй юу? Би нэг хүн ногдох ногоон байгууламжийг 7 олгочлоо. Хаа байна гингүүд энэ туулгал дагсан, дундгал загсан, сэлбгал дагсан тийм үү? Хөгтийн парк ч юм уу оруулаад Улаанбаатар хотын иргэдэд ногдох ногоон байгууламжийн талбайг би ингэж нэмлээч гэдэг юм уу? За аль эсвэл тэр Ян зүрийн болсон болоогүй зөвшөөрөлтөө зөвшөөрлөө байшингуудыг буулгаад нураагаад тэрийг бас гардэн цэцэрлэг болголооч гэдэг юм нэг ийм үзүүлэлтээр хотоо ингээд өдөртөж явахгүй болохоор бид нэр ингээд дандаа нэг амар өндөр төлгөө ямар юм ч байсан бүүмэд ямар юмнаас химжээд байгаа бүүмэд
нэг юм бүдэг бодог, тэнд хідэн дарга нар ярьж байгаа нэг юм ярьчихаар яг үүндээ энэ хотод амьдарч байгаа иргэдэд ялангуяа залуучууд л нэг бүр сонирхчихгүй байна. Тийм. Тэ нөгөө ад жаргалтай хот гэдэг нэг төлөвлөгөө явьж байгаа тий. Тэрнийхээ нөгөө биелт нь 92% гээд одоо мата юу гэдэг гайхалтай үзүүлэлт юм шиг яриад байгаа. Надад бол зүгээр тань яг хэлж байгаа санал нийлж байна. Зүгээр төсөлсөн мөнгөнийхөө 92% бид нэр өртсөн учраас төлөвлөгөөгөө 92 биелүүлчлээ гэж би яриад байна. Гүйгүй мөнгөөр биш. Би зүгээр тэр юу бичсэнийг мэдэхгүй байгаа. Тэр хэмжигдэх үзүүлэлтүүд тавьсан юм уу? Чанарын үзүүлэлт тавьсан юм уу? Тооны үзүүлэлт тавьсан юм уу? Тэр ихлүүлсэн. Бид нар мэдэхгүй учраас одоо зүгээр би сайн муу гэж хэлж чадахгүй шүү уучлаарай те. Гэхдээ зүгээр хотод амьдэрдэг хүний хувьд ярихад бол нүдэнд үзэгдээ даз жаргалаа мэдэрмээр байгаа байхгүй. Одоо би бол одоо хотын иргэдийнхэн 92% аз жаргалтай болгочихсон учраас. Үгүй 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 баха. 92% яг бид тоо. Цаашин бичсэн юмныхаа л доор бүлдэн 92 гарсан байна. Хошинжоогоос зүгээр аз жаргалтай хот гэдэг нэртэй одоо юу төлөлгөө гарахчаад тэгээ биелт нь 92% гэхэлэр чинь 92% аз жаргалтай болсон байж ч одоо тэр нэг нэртэйг тарахад байгаа биш үү? Яг тэр төлөвлөгөөнийхөө л хэрэгжилтэй л үүсэх хэрэгтэй. Яг Улаанбаатар хотод зориулсан төлөвлөгөө, стратегийн бодлогын баримт бичиг юмнууд нь бол зөндөө байдаг юм, мастер план гэх юм одоо 6-р нь баг гарах гэж байгаа хаа. Тэгээд тэгтээ надад зүгээр анзаараад байгаа юм болохоор би ч нэг өөр улсууд янз бүрийн төлөвлөгөө эдрийг харахаар яг ингээд олон нийт рүү чиглэж гаргасан материал бол харьцангуй ойлгоход амархан энгийн те яг түрүү хэлсэн шиг нэг 10 категори ч юм уу яг ингээд нэг хэмждэг дундын ойлголтой жигдрүүлчихдэг байхгүй юу. Тэгэхгүй манайх чинь нэг ногоон хот гэж орж ирэл нэг ямар хот гэж орж ирэл ингээд тий лавтаж тавтаж ирээ. Тэгээ тэрэн заримдаа яг хуу ихвчлэн уул нь яг хуу хэрэгжүүлж байгаа бичиж байгаа хүмүүс уйлдуулахыг хичээдэг байхгүй юу. Гэхдээ яг ингээд амар маш олон юмны дунд орчихлээрээ бас хэцүү болчихдгийг. Тэгэхээр зүгээр би ингэчмээр л байгаа. Хамгийн энгийнээр хэмждэг нь хэдийн юмтай болоод тэрийг аягүй ойлгомжтой болоод тэгтээ иргэдэн ч гэсэн бас тэрийг аягүй сайн ойлгодог мэддэг болоод за тэр чинь яг юу гэсэн үг вэ? А за ногоон байгаламж тэгвэл тэт юм болоо а хүртээмжийн асуудал нь хэд юм? Би одоо нэг байга газараас миний 100 м-ийн дотор ногоон байгаламж байгаа мó гэдэг ч юм уу. Ийм их асуултууд асуугаад тэрнийхээ амийг ингэ шаардаж чаддаг болох хэрэгтэй юм шиг байна. Тэгхүүгээр бид нар угаасаа хүсэж байгаа юм энэ хүн хийж өгнө гэд хүлээгээд тахад ер нь бол одоо баг хэдэж болохгүй гэдгийг нь хүлээмшөөрөөд а би яг одоо байгаа газар та юу хүсэж ийн ямархуу байвал зүгээр байх гэдгээ яг тэр нэг үүг төлөвлөсөн юмтай харьцуулж бодоод тэгээд шаардах маа шаардаад нэмэлт нэм юм яга тэгээ явахстай биш байна. Би бол хэж л бодоод байгаа сүлээ. Тэгээ сая энэ бол альдраа тэр яриад байгаа юм бол ингээ үзүүлтийн тухай ярьчлаа шүү дээ тийм. Энэ үзүүлтийг гаргахаас өмнө дээр нэг концепц нь байгаад концепцээ хэрэгжүүлэх арга замууд нь байгаа даа. Жишээл одоо саяны ярдгаар хүртээмжгээ те миний ойрхон гэрээ ойрхон 200-300 метр ногоон байламж байхгүй бол ихэнх нь байхгүй л байхгүй да ер нь бол тийм маш тодорхой болсон баг. Энэ яга байхгүй болчт юм бэ гэхээр ямар ч концепц учраас байхгүй болчт байхгүй. За одоо жишээлбэл юу гэдгийг бусад одоо барууны орнуудын жишгүүдийг ингээд бид жишээл англиг ч юм ингээд харахаар чин жишээлбэл тэр хот төлөвлөлт чин хот чин дүүрэг болоод дүүрэг чин дотроо хэсгүүд болоод тавигдсан байгаа штэ те тодорхой хэсгүүдийг газар олгохдоо жишээлбэл эхлээд нийгмийн байгууламж зориулсан газруудын эхлээд аад үлдчихэж байгаа хгүй. Аа. Замд юу авч үлдэхин? Энд хэдэн мянган хүнтэй орон сууцны юм болох гэж байгаа юм. Тэрнт таарсан сургуулийнхаа, цэцэрлэгийнхаа, нийгмийн байгууламжийнхаа талбаануудыг чөлөөлж авчгаад. Аа. Тэгээд дараа нь тэр бизнесийн байгууллагуудаа газар олголтыг хийж байгаа хгүй. Аа. За жишээл манай тэг юм уу гэхээр энэ чинь толгойн уруу гарцсан байгаа даа. Одоо жишээл бид нэр ярмгийн юм уу тэр газруудыг харахаар инэтэнэтэй чинь үзэндээ бол натрийн нөх натлын газартай нөхөр нь хамаг зам харгуу гарах боломжтой юм ингээ хаага бүү юм хийгээд цаатлын газартай нөхрийн газар чинь ямар ч үнгүй бараг гарах орох боломжгүй болоод байна шүү дээ. Яг эн чинь гэр хорол дор яг ижилхэн багхгүй. Галын машин орж чадахгүй, төргний машин орж чадахгүй те. Тэгэхээр эн чинь нөгөө төрөний хилдэг одоо 6 дахь удаагийн төлөвлөлт хийх гэж байгаа гэдэг чинь мэрэгжлийн хүн хэлээд байна шүү дээ. Би бол зүгээр хэлж байгаа байхгүй. 6 дахь удаагийн бүтлгүүд л болчих магадгүй байхгүй. Яг л тодорхой. Концепц тавиад хит би төрүүлсэн шүү дээ 11 хүлэмж тоглохч бол 11 янзаар тоглодог байж болно. Гэхдээ нийлээд нэг зорилго руу явдаг юм аа. Тийм. Тэгэхээр бид нэр иргэдэд ойлгомжтой хэдэн үзүүлэлт тавих бол богино хугацааны юм байна. Тэгээд аврах хугацааныхаа ямыг харахад тэр олон мастер план төлөвлөгөөнөд ихнээс хугацаанд дуусаад эхэлж байгаа. Азийн хөгжлийн банктай, JICA-тай, Дэлхийн банктай, бусад ямар юмтэй л зөндөө ирсэн мастер төлөвлөгөөний ихнийх нь 2020 онд гэсэн чинь одоо 2020 он болсон. Тэр төлөвлөгөө өнгөрсөн. Одоо 2030 он гэвэл жилээл сунгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр миний хэлж байгаа зүйл илүү их тодорхой яг ажил хэрэгчэн байх юм бол зүгээр ядаж энэ газар олголтоосоо юмнуудаа зөв ихлээ. Аа. Тэ. Хоёр дахь асуудал нь бол батлсан ерөнхийлөлийнхээ хариуцлагыг тооцоо гэж хэлж байгаа байхгүй юу? Үрдөнгийн танилцуулдаг тэ цоос хариуцлага тооцоо. Үрдөнгөөч хариуцлага тооцно. Аа, хууль дүрмэд зөрчсөнд нь хариуцлага тооцдог юм уу? Тэгхгүй болохоор чи одоо дахиад
10 жилийн өмнө жишээлбэл Ярмгийн тэн дээр чинь хуу хүмүүс газар оногд бүгдээрээ тугаар чатгаад нэг боом болж ирсэн санаж байна үү те. Тэгсэн чинь 10 жилийн дараа юу болсон бэ гэсэн чинь тэр 5 хүн газар аваад хэд хэдэн гаагаар нь авцсан байгаа байхгүй юу. Зүгээр л 10 жилийн дотор дээрм яаж харагдчих гэж. Иргэн долддгоо боломж. Иргэн долдсон боломж байхгүй болоод байдаг. А нөгөө хөгжил боомлж байгаа боломж учраас босдод олгогдоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр дараа нь яаж энэ жишээлбэл Ярмаг хавийн төлөвлөлт дээр жишээлбэл сургууль, цэцэрлэг, нийгмийн байгууламж энэ зүйлүүд ихэнх дараа нь төлөвлөх юм. Дахиад бид нэр яг энэ хотын төв ингээд шамбаралд уулсан шиг юм их нисэхтэр, Ярмаг дээр бусад хотын одоо дид төв гэж яригддаг бүх газрууд дээр хийж байгаа байхгүй. Хийж байгаа. Аа. Газар дээр болохоор нэг ийм санга одоо яг газрын эддээ мэдээлэл бол нэлээдтэй биш байгаа те. Яг усад бол тэр мэдээлэл нь байдаг. А яг энийг нээлттэй болгоод эхлүүл явуул нь бол их олон юм гарч ирэх болов уу гэж бодоод байгаа. А яг газар ашиглалт дээр олвол бүсчлэлээр юу нэгвчлэн шийддэг босд оронд болоод аг л нөгөө нэг эхнээсээ өгөгдсөн нэгтрэлийн хэмжээ, замын байршил, босд институт гэх мэт бизнесийн дүүр хараалт гэхдээ Монголд бол зөвхөн нөгөө хуучин дараа жоохон бүр байшин машин зураад байдаг. Гэхдээ тэрнээсээ өмнө уусаа бүсчлэл байдгийг уулын бүсчлэлийг батлуулах гэж олон жил үзэж байгаа. Гэхдээ одоо батлагдахгүй л яваад байгаа. Тэгээд бүсчлэл гэдэг концепцийг бас ингээд хүмүүс мэдээд ингээд гараад идэх байхгүй байна. Ялангуяа нөгөө нэг хэсэгчлсэн ерхий төлөвлөгөө боيو ингээд дүүрэг хорооны төвшингийн ингээд төлөвлөлтүүд гарах болгон дээр нарийн тийм бүсчил бол гардаг юм. Тэгээд ер нь бол аягүй холон газууд гарцсан баал байгаа. Одоо мастер план дээр ч гэсэн байгаа. Харамсалтай нь яг амдил дээр хэрэгжихтер хэрэгжилтийн явц зүгээр ингээд хаягдчихдаг байхгүй юу. Тэгэл тэр нь ихтэй би бас нэг хүний ч буруу биш юм шиг байгаа. Зүгээр систем институци алдаа тий. Одоо нэг хүн нь энэ дээр нь ингээд зам байх хэвээр юм дээр байшин төлөвлөлтөнгөө нэг хүн мөшөөрөнгөө дараагийн үнэн нэг хүн мөшөөрөхгүй л яг дараагийн мөшөөрдөг ч юм ингээд явчихдаг юм шиг байна. Тэгэл яг ингээд яг газар ашиглалт үйл хөдлөнгөө одоо development тал дээр бол ерөөсөө л яг зэрлэг капитализм гэдэг шиг юм болж байгаа байхгүй. Мөнгөтэй ахалт чаддаг хүн бол ингээд аргаар олоо авчдаг. А тэгэд эндээсээ болоод ингээд одоо бүгдээ хохирч штэ. Тэгэд одоо цөрийн нийтийн тавиргаар ярьсан чинь хүртэл энтэй ингээд холбогдож байгаа. Газар ашиглалтын дээрээ тэр хүн чинь амьдраад сураад одоо үйлчлэгийг аваад явах боломжтой нэг нөхцөл байгуулагдах хэрэгтэй адил чинь сургуулийн хайгдуулаад цэцэрлэгийн хайгдуулаад эсвэл ингээд эмнэлгийн хайгдуулчингууд заавал нэг газараас нөгөө газараас бүтэн цаг явах шаардлагатай тийм. Тэнгүүд ингээд босоод юмудаа шууд нөлөөлчдөг байхгүй юу. Тэгэхээр газар ашиглалтыг хамгийн зөвөр хийгээд газар ашиглалтынхаа тэр бүсчлэлийнхаа ямыг маш сайн шаардуулждаг тий. Одоо хичнээн өөрөө барьсан байлаа гэсэн заавчлаараа наадах чинь тийм зориулт байгаагүй та наатаа одоо барыг буулгаад аваа гэдэг л тийм болох хэрэгтэй байхгүй. А тэгэхээр яг манай үндсэн хуулийн нөгөө хувийн өмчийн юм дээр давж орж ирээд тэгээд ингэж яг хэцүү болгочтой юм шиг байна. Тэгэхээр нэг иймэрхүү бас бүр суураараа хууль эрх зүйн очроор шийдэгдэх ёстой зүйлсүүд байгаа. Тэр их шийдэхгүй бол урагшаа явах аюул хэцүү. Тэгэхээр яг төрөний миний ярьсан дээр ирж байгаа байхгүй. Бид нэр энэ хариуцлага концепц хоёр дээрээ хатуу байж чадахгүй байх юм бол энэ хотод бол залуучуудад байх нөө хөгшчүүд байх нөө хөргий бүгд нээлгүүл хат болоод байна. Яагаад ингэж нэг далдсан боломж нөгөө далдахгүй байна вэ гэдэг асуулт байхгүй юу? Яг үндэ бол Улаанбаатар хотод амьдарч байгаа залуучууд бол маш олон боломжууд бол байгаа. Тэ бизнес хийдэг. Тэ хөдөө сумандаа чи нэг 5 талх хийдэг гэсэн мэл энд ирэхэд 50,000 талх хийх байхгүй да. Тэ а тэн нэг 5 үнтэй харьцдаг гэсэн мэл энд 50,000 үнтэй харьцаж аваад чиний мэдлэг мэржил сурч өгөх боломжууд чи ингэж хамаагүй боломжууд те байгаад байгаа. Тэгэхээр бидний нөгөө хот маань ягаад ийм хажин хүндээ ээлгүй тэгсэн мөртлөө аз жаргалтай гэдэг үзүүлэлт өндөр болоод байна уу гэхээр иргэдний хүртэл ойлгохоо болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг би зөв шууд шүүмжлэхээсээ илүү бид засахгүй л ингээд маргаашаас эхлээд засах ёстой л байхгүй да. Тэ? Тэр одоо 6 дугаагийн ерөнхий төлөвлөгөө энэ төр юм явж байгаа бол тэрийг ингээд одоо ёстой зөрчих юм бол хатуу харилцагтай ч гэдэг юм уу тэгж тавьжээж дараагийн дээр дарга зэрэг янз бүрийн сонгууль соёлоор гарсан улсууд нь энийг айх юм бол одоо өөртөө том хариуцлагад орох юм байлээ. Энэ хүүхдийн цэцэрлэгийн талбай булааж болохгүй гэдгээ ясмахандаа ойлгуулж ээж дараагийн юм руугаа явахгүй бол өмнөхөө яриа суугаад бид нурагшаа ахихгүй нөх ойлгомжтой. А ирээдүйд дахиад өмнөх шиг байгаад их юм бол ирээдүйн тухайч яриа байхгүй болчих. Одоо та бол ирээдүй сая хэлээ. Ярмаг одоо нэг хуучин алдаанууд яг давтаад байна гэж байна. Яг хөө нэг ирээдүйд хэдүүлээ нэг хотод амьдэрч сурдаггүйгээсээ болоод ч юм уу зэрлэг капитализм ирээс юмч болохоор за хэдэн байшингууд зориулт юм босоор холгаарч юм барьлаа гэж боддог. Уулын тэндээс нэг сурдсан баймаар юм тий. Алдаагаа ойлгоцсон баймаар. Тэгэл та давтаад байна тий. Тэр одоо энэ удирдлаг энтерд байгаа улс төрч мөс төр нөхдүүд ойлгосны дараа иргэд ойлгох юм хэр үгүй байхгүй юу тий. А энийг бол иргэдийн одоо оролцоо шахалтаар илүү хурдан ойлгох боломжтой. За түрүүний газрын мэдээллийг жишээлбэл би зүгээр төлөө хөндцөө учраас тавьчих жоох юм. За чи жишээлбэл нэгдүгээр хорлын нэг байранд байж лээ гэх тий. Чиний байрны чи хажууд нь 2-3 юм цэгэр хашаа байг л тий хоосон тий.
Тэнгүүд чи газрын мэдээлэл рүү аксес хийгээд ингээ ороод үзэж болдог бол үзэнгүүтээ. За энэ цинкэр хашаа хэзээ олгогдсон захирамж байна вэ? 2 жил юм ихгүй бол хураад ийн гинлээ. Өө захирамжийн нарсан чи 20 жилийн өмнөх байж идэг. Окей. 2 жил юм байгаа хуул яваад. Хуулаараа 2 жил. Юм барихгүй 2 жил. За ашиглахгүй л те. Зориултын дагуу ашиглахгүй л. Тийм хашаа Монгол зүн Улаанбаат. Байгалах л бүү мэд те. Тэгвэл 2 дугаарт нь чи өө энэ чинь 500 м байсан юм биш те. Гингүүтээ. Чи зүгээр Google-ийн гар утсаа ашиглаад дээрээс нь хэмжиж болж байгаа. Хэмжээ үтсэн чинь 700 байж болох байхгүй юу? Чингээ талбайг нь хэмжиж болж байгаа тийм Google-ийн зураг дээрээс шууд хэмжиж болох байхгүй юу? Өөрөөр хэлбэл дарга маргын өрөө мөрөө гэж явуулгуугаар чи зүгээр гар утсаа аваад шууд хэмжиж чиж. За 3 дугаар чи юу хийж болох вэ гэхээр өө ин чин ийшээ явдаг байсан хорол дундын замыг оруулаад хашцсан. Аль эсвэл цэцэрлэг рүү явдаг энэ замыг оруулаад хашцсан гашаа байгаа учраас гээд 3 дахь нь чи тэрийг мэдэж авангуудаа 4 дахь нь чи шаардлага тавьж болж байгаа байхгүй юу? Одоо энийг энэ барилга болохгүй байгаа нэг бол хураа хуулийнхаа та хураах хэвтэй байна. Нэг, хоёрдугаард энэ нийтийн эзэмшлийн талбай нэмж хассан учраас хашааг нь багасгах хэвтэй байна. Хоёр, тэ? Тэгээ гуравдугаард нь чи тэр байрныхаа ойр хавийнхаа улсуудыг нийлүүлээд шаардлага саваа ингээд тавих юм бол тэрийг ногоон байгууламж болгосон ч болж байгаа. Аль эсвэл тэнд дутагдж байгаа цэцэрлэг сургууль барих газар ч болож болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хувийн хэмжээний тухай асуудлаас өөр шүү. Өөр. Одоо нэг яг хаа иргэдийн хяналт гэдэг нь сэдв хэдүүлээ ярина. Одоо нөгөө шийдэл тал руугаа яг хаа жоохон сүүл эсрэг өргөжлүүлээ. За бол сүүл рүүгээ шийдэл ярих юм уу тий. Одоо дарга нар шиг болох гэдэг нь шүү дээ. Дарга нар чи ингээ боо юм болж болж байгаа сүүл нэг ухаантай юм шиг ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр бид нэр тэгмэр үү. Хэдүүлээ шийдэл ярья л гэдэг тий. Асуудал байвал зүгээр тэрийгээ ингээд юм дээр илэрхийлсэн зү болох. Нэг хариус тал дээр дахиад нэг зүгээр хувийн би зүгээр одоо явган зорчигч хүний хувьд хэлэхэд зүгээр явганы зам дээр явжсэн чи яг тэг голт дээр нь цайхын нэшин шонгийн бод ирсэн байгаа байхгүй тий. Тэгэхээр яг тэрийг тойроод одоо машины замд руу гарч ийж одоо тэрийг тойрж гарах шаардлага. За дээрэс нь одоо бүр нэг мод бүр ингээд бүр таглаад ингээд чи шийдэл тороо төлөө наатаа ингээд бидгүй нэг арга нар юм уу? Эсвэл тухайн барилгыг барьж байгаа хүмүүс тэнэгдээ ингээд идэх гэж боддог уу? Эсвэл иргэдийг тэнэг ухраас эднэр ингээд идэх гэж боддог уу? Одоо сүүлийнх нь баг та. Иргэд одоо энэ дээр байсан ч одоо яах ч хүштэй, эсэргүүцэхгүй штэ, тэмцэхгүй штэ гэдэг болохлаараа зүгээр барьчт юм болов. Эсвэл цаанаа боддог байх уу? Зүгээр л хамгийн амархан хямдхнаар яаж хийж болох вэ гэдгийг хийж хэддэг байх. Би ер нь Улаанбаатарыг ингээд байгаа байдлыг харахаар яг эдийн засгийн шийдвэр юм шагдаад байна шүү. Хамгийн хямдхнаар хамгийн ашиг олох ямар шийдлээд байна? Тим аягаар байшин бариа, тим аягаар зам бариад, тим аягаар орчноо байгуулдаг. За тэгээ тендерийн холгаа молгаа яривал бас тийм дүндээ юм байна. Иргэд бол эдийн засгийн шийдлээ. Шийдэл эдийн засгийн шийдвэрээс илүү хөл дөрмийн хэрэгжилтэн чухал өстэй тий. Аа. Чи мөнгөгүй бол яах гээд одоо тийм хүний толгой дээрээс унчхмаар хямд төсөр юм аа байшингаа өнгөлдөв хүн алах гэж л байгаа байхгүй. Чиний мөнгөгүй барилга барьж байгаа хүн ойлгож байна. Гэхдээ чамаг хүн алах гэж юм хин ч ойлгохгүй шүү дээ. Тэр бэлта 20 жил наалдах байсан бол 2 жилийн дараа хүний толгой дээрээс унвал яах юм бэ тий. Ашвал тэр төрөний чи шонгийн мод ингээ дугуйн зам руу орсон гэдгийг л ярьж штэ тий. Эн чин заавал нэг юм болж дарга нар ойлгох гээд байдаг байхгүй. Одоо би зүгээр ёр шиг хэлчихье тий. Тэр зам дээр нэг ингээ тасал болонгууд яаж сүржигнэх бол тий. Пүү энэ шонгийн бариу яа үгүй. Манайх чин дандаа хойноос нь явдаг. Та нар ажиллаг. Орчин үеийн одоо менежментийн шийдлүүд ч юм бол дандаа урьчилж харах руугаа явдаг болсон байхгүй. Тий. Тэгэхээр бид нэр дандаа нөгөө босныхан дараа бүүн дарга нар ирээл бүүн па энэ байшин хизээ барьчихв гэнт гайхаж маяг хэрэггүй байхгүй. Энийг бид нэр бол иргэдийн оролцоо өөрсдөө иргэд бас нэг талаас итвчих өстөө хоёр дарга нар дээр нь хариуцлага тооцох хэрэгтэй. Яг үүндээ чи хотын 20 30 жилийн хөгжлийн түүхэнд жишээлбэл хотын хөгжил гай болсон гэдгээр хариуцлага тооцсон түүх мэдгүй. За эсэ сонсож байгаа юм. Тэрүүгээрээ биш зүгээр хууль дүрмээр ярихад хүртэл чөндөө хууль зөрчсөн, дүрм зөрчсөн, стандарт хангаагүй юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг ол тооцох юм бол тэгэл Тэгэх нэг адны ахна. Тэгэхээр бид нар ч ямар нэг хотын дарга нар сууж байгаа шүү. Зүгээр ерөнхий зүгээр санаа хэлж байгаа шүү. Тэгэхээр бид нар ямар юм руу илүү явах хэрэгтэй вэ гэхээр хотод амьдарч байгаа иргэд мэн өөрсдөө шаардлага энэ болж өгөхгүй зүйлүүдээ өөрөө самаарад хийж болох зүйлүүдээ илүү их хүчээ нийлүүлээд тавьж өгөх хэрэгтэй тийм. Танаа хүүхдийн цэцэрлэг рүү явдаг замыг шил хин нэгэн хүн гинт нэг өглөө болсон чинь ингээд хааж байгаа бол цэцэрлэг рүү явдаг эцэгчүүд нийлэл тэмцэх хэрэгтэй. Энэ сошиал платформ гэдэг чинь хүмүүст зөвхөн одоо юу гэдгийг дараг цэргнэр мэддэг мэдээлэл биш нийт иргэд мэддэг ийм боломжийг бий болгосон. Тэгээ энэ боломжоо бид нэр ашиглаад өнөөдөр жишээлбэл Улаан зам цэцэрлэгийн газар гашаад авах хүн бол одоо бараг л байхгүй болчлоо ч нэг үйл гэдэг бол би тэгж л ойлгож байгаа.
Тэгэхээр энэ одоо дараагийн шат руугаа явах хэрэгтэй байхгүй юу? Надад минь ганц зөв ингэж жишээ ирэм байналаа. Улаан цай одоо бүр ингээд газрыг нь одоо юу гэдэг цэцэрлэг талбай саадыг ингээд толгаалаад орон сууц ярьсан ч юм уу тий. Одоо надад мэдгүйгээр ганц хамгийн сүүл надад толгойд байгаад байгаас юу бол жишээ бол ял өргөлөөр ярих гэж байна. Тий, миний нэг жиргсэн дээ. Твиттер дээр харсан. Дэлхийн Монголын хамгийн өндөр ус өргөлөөр гэдэг тий. Одоо ялтын урталт. Яг Тэнгэсгийн шат зург мургтай тий бүр ингээд тэр том самбар дээр зург тавьсан. Тэгээд наадхийн ихрийн би чамд хилээд хөө. Харин хэдүүл гойгоо хитэн жишээ ярив. Дөрөн замын баруун урд уулзвч бас ус өргөлөөр байсан шүү дээ. Тэр чинь тэг бүр байшингаа явцдаа осол гараад нэг залуу өнгөрсөн шүү дээ. Тий, өнгөрсөн тий. А би бол зөвхөн хүмүүсийг уриалахдаа тэр байшингаар бити үйлчлүүлээрэй гэж хэлтийм аа. Би бол яг үнэ. Одоо тэр чинь бүр би нэрийн нийлчих бүр MN Tower гэх нэртэй дээ. Ялтын урталт дээр нэг шилэн байшин байгаа. Тэнд байгаа одоо нэг хитэн хитэн банкны нэр байсан, кофе шопны нэр байсан. Тэднээс одоо юу бодож чинь хүн алдсан байшин гэнэ ороод байна тий. Хүн алдсан дэлхийн яамгийн өндөр ус өргөлөр гэдэг ааш. Өөр ямар гоё хитэн гоёгой жишээнүүд ярил. Одоо иргэд маань ягаад гэхлээр нөгөө байшин барих гэж бас нэг 2 жил болно. Эхэндээ нэг жоохон өө чи яачлаа шүү дээ гэдэг батцдаг үү? Тэгээ зүгээр би ч төлөмбөг дуртай уучаас төлөмбөгийн талбаануудыг хар. Тэгээ л та. За чи тэгээ төлөмбөгийн энэ 10 жилийн сургуулиудын төлөмбөгийн талбаануудыг зүгээр очиод хар. Одоо миний мэдхийн Орос 3 бол нэг те төлөмбөгийн талбаанаас нь хэдийг нэг хэсэгчлээд нэг ятсан байгаа. Ерөөсөө нийтлэг ихэнх газар ихэнх сургуулийн төлөмбөгийн талбай юу болж хувирсан бэ гэхээр нэг ажилчдын орон сууц гэсэн нэрийн дор тэр тухайн үеийн захирал нөт юм уу дарга нөт юм уу газар мазраас чөлөөлж өгөө. Тэгээ нэг 5-3 ажилтан орсон юм уу тэрийг ч мэдэхгүй. Тэгээ ихэнх нь одоо тэгсэн баг. Хөө чи бид нар мэдж байгаа шүү дээ. Бүх сургуулиуд төлөвийн гоё талбайтай байсан. Аа. Бүр ихтэй сургууль тэгээ нэг стандартаар тий одоо байсан шүү дээ. Байсан. Одоо тэгэл энэ ас холдоо хинт их муу гэхээр бидний тэнд сурж байгаа хүүхдүүдийн эрүүл мэнд тэрний дагалдж гарах нийгмийн зардлуудыг бид нар өнөөдөр хинч мэдэхгүй байна. Аа. Яг нэ. Эрүүлэмж боловсруулалтын асуудлууд шууд босоод маш их 10 жилийн дараа гарч ирдэг тий. Тэр сургуулийн нарыг хааснаас юу болж байна? Яг нэ. Тэр сургуулийн хүүхдүүд гадаа биеийн тамир ордгоос ичнэ их эрүүлэмжийн асуудалд орж ийнү тий. Жишээлбэл одоо сая ингээд манай хүүхдүүд англид очиод ингээд сургуульд байгаад ороход тий. Бүх хүүхдүүд өглөө болгоно нэг биеийн тамирынхаа талбайг 10-аас 15 тойроод багштайгаа зүг гүйдэг байхгүй. Хичээл эхлэхээс өмнө. Хичээл эхлэхээс өмнө. Тэр тэгээд Юу нь бол европчууд их гүдэгч бид нар мэдж байгаа тий. Тэр гүүн гэдэг чинь хамгийн хүний эрүүл байх наад захын юмыг хангаж өгдөг юм үйлдэл юм байна л да. Хүн гэртээ жижигхэн өрөөтэй байж болно, фитнес явах мөнгөгүй байж болно тий. Аав ээж нь ажилдаа байгаа завгүй байж болно. Гэтэл тэр хүүхдийн биеийн тамирыг хийх талбай нь нийгмийн уу сургууль нь хангах очиж байгаа. Чи өдөр болгон тэн нэг 10-аас 15 20 гүүн гэдэг чинь нэг фитнес нэг цаг явсантай чинь баг тэнцвэн шаху ийм биеийн хөдөлгөөн хийчих жоо. Ханага би бол нэг асуудлаа төвшөөж байгаа ярмаа санагдаа. Одоо би өөр дөрөө жишээ ярихад одоо би манай орон сууцны урталт нэг өндөр байшин барьчихж байгаа байхгүй юу? Намаг тэр байшин нөөж орсны дараа нэг жилийн дараа гэхэд одоо тэгэл нэг нарг уу. Тэгэл чиний авсан үйл хөдөлгөөнгийн үнэлгээ нь шууд нөлөөлөж тэр чинь. Тэгэхээр бид нар өөрсдөө бас шууд одоо орчиндөө амьдрахаасаа гадна зөвхөн худалдаж авсан үйл хөдөлгөөнд чинь яг эдийн засгийн нөлөөлөлд орж байгаа гэдгээ Манайхан гэхдээ нэг орон сууцныхаа яг нэгэн тодтолтой авсан юм чинь одоо нэг тийм үнэлгээ тал дээр одоо дөлөө бол ингэн л дээ хөгжилтэй орны жишгч яаж яваад байх нөхөр одоо бол бид нар чинь хөгжиж буй орон гэдэг агуулгаар явж байгаа байхгүй 1 м квадратын үнэл хямдхан байвал тий төсөв мөнгөтэй тааруулаад тэр нэг дөрвөлжин цементэн дотор орох чинь чиний нэгэн том амдирдлын чинь том зорилго болчиход байгаа байхгүй за чи энэ бол залуу хүн ингээд дөнгөж гэрэлсэн ч юм уу эсвэл ингээд нэг байртай болох юмсан гэдэг залуу хүн таарж байгаа боловч чи төд хүүхдэ болноо. Аа. За хүүхдийн сургууль байна уу гэсэн чинь байдгүй. Тэг яг үнэ. Би хэнтэй болох байна уу гэсэн цэцэрлэг байдгүй. Аа өрхийн имлэг нь хол юм орох юм уу гэсэн байдгүй. Гэмт хэргийн гаралд өндөр юм уу бага юм уу гэсэн бас байдгүй. Хатуусны бодол хайчих уу. Ингээд чи нөгөө дараагийн хэрэгцээнүүд чинь чиний наад авсан үл хөдлөх үү 10 15 жилийн моргож чамааг уйж байгаа энэ үл хөдлөхтэй чи ингээ холбогдоод ирэхээр чи сүулдэ толгоороо шахах байхгүй юу би юу авцсан юм бэ тэ юу авцсан юм бэ тэгэхээр энэ нөгөө түрүүн алдраа ярьжсэн нөгөө бүсчилсэн хөгжил хотын бүс энтер гэ тэ тэр хаана очиж холбогддгүй гэхээр саяны одоо нийтийн дэд үтцүүд ямар байна вэ гэдэг хэн болгон авдаг үйлчлэх юм бэ жишээлээ одоо сая ингээ юу гэдгийг урд нь бид нэр ингээ Манчестерд очиод ингээд байр түрээслээд ингээ харангууд үйлдвэрлэх төр эйженсинүүд чинь санал болгож байгаа байхгүй юу? Ийм бүсүүд байна гэж байгаа.
Энэ бүсүүд юугаараа ялгаатай вэ гэхээр тэнцвэрчлэн ингэж хөгжнө. Хөгжтөхөөсөө илүү яг л нөгөө нэг юм 2 жил төрөлсөж байгаа хүн санал болгож байгаа юм. Яг л нөгөө яг тулцсан юмнуудыг санал болгодог байхгүй юу? За энэ бүс дотор бол гимт хэргийн гаралт. Өвдс. Өндөр ухраас төрөөсөн жоохон хямдхан байд юм аа. Чи тэгээ тэр нь юу гэсэн үгээр цаад утгаараа чи энэ төрөө байр байшин аваад төрөслөд ингэх юм бол өөрийнхөө өмч хөрөнгө аюулгүй байдал мэдэл жоохон зардал мөнгө гаргах security камер энэ төр тавиулах юм уу те ийм юм болно шүү гэдэг юм учраас юмхан байгаа гэ те тэр битгий хэл чи ингээ гэрээ 7-оос 2-7 хоног орхиж мөрхиж явахдаа үн цэнтэй зүйлүүдэд хадгалдаг warehouse-ууд нь энд байгаа шүү ойлгож байна те өөрөвлөл гэмт хэрэг хүний өмч хөрөнгө гэр орноо орхиж явах интер гэдэг чинь ингээ харилцаа үүссэн байх шүү дээ. Бүх юм ингээд шийдэлгүй юм бол байхгүй. Аа, тэгээд дахиад тэр шилбэл жоохон үнтэй бүс дээр юу байх вэ гэхээр энэ бол улсын хэмжээнд сургалгынхаа чанараар ихний тэдэж чагсдаг. Цэцэрлэгэн тэдэж чагсдаг. Тэ? Аа, нийтийн тээврийнх нь үйлчилгээ 30 минут тутам биш, 15 минут тутам явдаг энэ төр гэд яг чи тэнд очиод ингээд яг чамданаа бариад амьдрахт чиний тавигдах шаардлуудыг наазах нь ангацсан байхгүй. Гэт өнөөдөр Монголд байр авж байгаа хүн жишээл тийм шаардлага ярд юм уу залуучууд маань. Жишээл цэцэрлэг нь хаа байна, гимт хэргийн гаралт хаа байна, тэ? Сургуулийнх нь чанар нь хэдүү энэ төр тийм юм ярихын аргагүй хөөрхий эднэр маань 1 метр квадратаас нэг 100 мянган төгрөг хямдхан байвал нүдэн анаал тийшээ дайрдаг дээр явж байгаа байхгүй. Тэгтээ эн чин утгахгүй 5-10 жилийн дараа тэр хүний үл хөдлөхийн үн бусад нийгмийнх нь тэндээс авч болох валюнууд харах хэрэгтэй болчихж байгаа. Одоо тэгээд яг энэс үүснэг асуудал бол одоо гэр хорооллын тахин төлөвлөлтөөр байгдж байгаа байшингууд болгоод ерөөсөө орцсондоо айгүй олон айлтай нэгтгэршлэгтэй гадна тал ба юуч байхгүй. Одоо нөгөө үгээр хэлэх юм бол гето гэж нэрлэдэг шүү дээ. Тиймэрхүү болох гээд байгаа байхгүй. Тэгээд одоохондоо яг болж байгаа. Ядуус яраа шүү. Би яаж яг тэр хэлдэг нь дурггүй. Политикли андкрахт. Тэгээд зөвхөн манай улсад ингээд эдийн засгийн сайжраад хүн амынх нь одоо орлогын сайжраад эрэх 5-10 жилд яваад ирэнгүүт яг тэр орон сууцууд чинь асуудлын төв болж эхлэн. Тэгээ хаягдна. Гэмт хэрэгтэй олон. Тэнгүүд чинь бид нар тийм олныг барьсан дараа одоо яах вэ гэхлээр чинь дараад нөгөөдхийн нураагаа тахиж барих хэрэг болно. Тэгээ яа тэр чинь газар чинь хязгаарлагдмал нөөц байгаа. Тэгээ тэрий чинь ашиглах хэрэг гарна. Тэгээд тэр чинь одоо барыг дахиад ирээдүүд бүх асуудал болж байгаа байхгүй юу. Тэгээд тэгэхээр чинь бас тэгэл нэг орон сууцны стандарт юмнуудыгаа бас шаардлаж хагаад явуулахгүй болвол энэ яг зүгээр нүхэж байгаа юмнууд бол явах хэцүү. Зүгээр нарны жишээ ярихад одоо жишээ нар таглаж болдоггүй гэсэн нэг тийм хууль байдаг. Байдаг. Угаасаа тэр чинь яг барилгын стандарт. Манай улсын барилга бол тэгэл хууль бус юм. Одоо энэ баг барилгын стандарт нэг норм дүрийг бүрэн баримтлаж байгаа юмнууд айгүй цөөхөн л баг. Ер нь манай стандартууд бол амар их заяа. Хот хотын чинь барилгын юм дээр. Гэтэ яг тэр нь ихэвчлэн ингэ орсоос зурхуулаад тавьсан ч юм уу нэг тийм цаний юмнууд байд юм билэ. Би тэр стандартын зарим нь үзээд бүр цочирдсан шттэ. Бүр ингэ ерөөсөө хаанч сонсоогүй хэрэглэж байгаагүй сонь сонь зэмэд орцсон. Тэгээд 100,000 хүнд ногдох автомат тоглоомын газар 100,000 хүнд ногдох бүхний сүүний газар яг ингэ зааварчдаг заа ёо. Тэр одоо би эсвэл нэг сэтгэлийн нэг эсвэл сүүний газарас ингэ хуулаад тавьсан. Тэнгүүт нөгөө нэг норм дүрмийн чинь зарим нь ингэ угаасаа нэг цохимжгүй хэрэггүй юмнууд ангууд ингэ хаягдчихдаг. Тэг ин ингээ хин шийдэж байгаа ингэ хэдүүлээ мастер планаа хэрэгжүүлж чадахгүй яаж одоо тийм ээ. Одоо ингэж байгаа юм. Би үл зүгээр бидний энэ нэг уламжилт ирсэн юмнуудын хэрэггүйг нь одоо хаях цаг болсон байхгүй юу да. Тэ тэдэн хүн даа одоо тэр биш тэр ч юм уу хүний тоон толгуурлаж исэн биш тэ. Одоо бид нар нөгөө хүндээ тааруулсан дид үтсдэр суурилсан төлөвлөлт рүү шилжих хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу да. Тэ түрүү яг хөө тэгээ санаа тэгэл харагдаад байна л. Гэхдээ яг нөгөө дахиад нэг үзүүлэлт ярих хэр жишээлбэл нөгөө залуучуудад илүү чиглэсэн талын агуулга гэх юм бол чөлөө цагаа өнгөрөх газар гэж үзүүлэлт байдаг. Яг нь одоо би нэг яг одоо нэг гол асуудал болж байгаа. Жишээлбэл Улаанбаатар хотод байгаа энэ залуучууд за мэдээж ажилтаа ингээд завгүй те ингээд залуучууд бол өөр өөр юм хийгээ явж байгаа. Гэхдээ л чөлөө цагаа өнгөрөх одоо хэлбэрүүд бол хязгаарлагдмал байгаа даа байхгүй юу? Одоо нөгөө залуучуудын одоо ингээд яг сүүлийн муу жишээнүүд нэг харт темпний хэрэглээ, хэрэг мэр хийд гараа эдний юмнууд асуудал гарч ирэнгүүд нь бурууга чигдэг зүйл нь болохоор яваа. Чөлөөт дөнгөрөх цагаа өнгөрүүлэх газар байхгүй. Одоо тийм тэр гол буруутан тэр юм уу? Үгүй ээ, тийм тийм агуулгаар хэлээгүй. Жишээлбэл одоо тэдний юм бол тийм ер нь залуучуудад хэрэгтэй юм дид үтцүүд яг Улаанбаатарт юу байгаа. Тэ? Баа жишээлбэл одоо залуучууд болцоо зугаалдаг хэдэн газар байгаа. Тэ? Хэдэн кино театраас өөр юм байноу байхгүй нь.
За үүлгэнгүүд Скайр сортоос өөр юм байна уу байхгүй нь тийм. А унаа малгүй улсууд бас хаагур явдгийн тэр нь тарс юм байна уу? Үгүй бол богдуулаар явах юм уу? А одоо ихэнх юмнууд одоо сүүлийн залуучуудаа уулзаад ярихад бол жишээлбэл ихэнх юмнууд юм тийм. Залуучуудын төсөв мөнгөнд тараагүй юмнууд бол ингээд төгжөөд байгаа юм. Төсөв мөнгөнд таарсан хэсэг аж төсөвгүй хэсгүүд таа байна гэж. Энийг хийх ёстой байхгүй юу? Аятайхан зугаалаад явдаг тийм үнгүү ногоон бүсүүд хийлтэй. Тэгээ энэ туулголоо бэлэн билэх юм байж гээ. Харин тийм. Голоод дагсан дид үтцүүдийг хийгээд хажуугаад тийм. Залуучуудад зориулсан арай нэг хамт төсөр үн цэнтэй тэг дөрвөн хоолмолны тэр юмнууд нэмэгдээд ч юм ингээд нэг түнс залуучууд ямар өдөржингөө димэд хийнэт хийж хэлээгүй байхгүй. Тэр чинь ажил төрлөөгээ завгүй байгаа усуд ажиллаа тараад юм амралтын нэг ганц хоёр өдөр. Тэг харин нэг сайн юм фитнесүүд их сайн нэмэгдсэн байгаа. Тэ. Яг бас яг үнтэй хэвэрэл байгаа даа. Гэтэ явандаа бол үн нь бол буурчгаа буурчгаа. Тэр нэмийн дадлаас одоо бас төлдөг болсон шүү дээ. Эрүүлийн дадлаас. Залуу хүний чөлөө цагаан өнгөрөх чинь зүгээр тэр гар сав юм уу юу биш шүү дээ. Маш олон хэлбэрүүд байгаа байхгүй юу? Найзуудаараа нийлээ төлөмөг тоглодог тийм талбай хаваанд дундын талбаанууд тэ ногоон зориултын талбаанууд таваан за 10 жилийн заалууд маань хэрэг ашиглагдж гэнэ үү тэ. Ингээд бид нэр бодох юм бол зөндөө олон юм юмнууд ярьж болох байхгүй юу? За хэдүүлээ одоо тэгвэл шийдэл тал руу гарья. Одоо яг хуучнаа хуучнаас боддог гэж бас буруу байна. Ганц өрөөд сайхан сайн жишээнүүд байна те одоо ихтлгүүр циркийн хоорондох фонтаныг бол яг эргэдмээ тэмцэж байгаа. Тэгэх чим бас хил мэдээлэлээс зөндөө бас те харлуулжсэн теднүсийг одоо те. Фонтан ер нь жоохон яг бид тэрэн дээр яг Монголд ирч таарсан. Тэгээд уянгагч бид нар яваад фонтан дээр бол яг айгу бас хамаагүй анхаарлын төвд байдаг хотын төв хэсэг. Тэгээд тэр авийн хүмүүс чинь яг тиймэрхүү би яг тэнд өссөн учраас миний оролцоод сурцсан болохоор сарцсангүй гайгүй байсан. Тэгтээ бас яг эсэргүүцдэг групп бүлэг ингээд би олчтгэл юм байлаа л да. Тэгээд худлаа мэдээлэл их гардыг юм байлээ. Тэгээд яг хөө тэрнэр дэс би нэг сурсан юм бол яг хүмүүсийг өөрсдөө мэдээлэл өгөө тэмцээ гэд явал бас хүмүүстэй хүрээд нэг тодорхой үр дүн өрөх боломжтой байдаг юм байлээ. А тэгтээ уул нь олоолоод яг манай хотод бас дүрм журм байдаг байхгүй юу? Нэг юм шинээр одоо ногоон одоо олон нийтийн талбайч юм уу ямар нэг юм хийхэр болвол тэр оршин суугчдын санал аваад маяас дэш зөвшөөрөхгүй шээ наяас дэш зөвшөөрөл 80 70-ийн хэлний гэзээ юу юугаар өөр яваад тий яахгүй болвол болдог ч юм уу гээд а тэгтээ тэрийг бас хэрэгжүүлэхтэй аюу асуудалтай байд юм билээ биднээс яг санал асуух гэдэг ирэнгүүт тоо баримтгүй юм нэг тамга тэмдэггүй цаас тараагдаж марагдаг ч юм уу тий тэгэхээр ингээд нэг юм ойлгомжтой юм шиг хүртэл ойлгомжгүй аюу хэсэгтэй тэгээ тэн дээр ингээд аюу хүч хөдлөмөр одоо ингээд олон талаас нь үзчихэж үрдүн төртгийм билээ. Тэгэхээр бас яг би иргэдэг бол итэхтэй байв. Ингээ vigilant ингээ юмд оролцоод мэдээлэл аваад бай гэж хэлдэг. Тэгтээ бас яг энийг ингээд баянг хийгээд баян явах бол нэрээ хэцүү ажил хэлээ. Ер нь айгүй би тэрний дараа 2-3 юм дээр бас оролцсон. Сүлдээ олон юм үдээд дээр бас тий чим өдөржингөө бас хүчтэй засаад чадахгүй юм шиг тий. Энд чинь ийм нийгмийн итэхтэй хэсэг чи өөрөө ажил төрөлтөө завгүй хүмүүс байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ тодорхой асуудлуудыг гаргаж ирээд тойноос нь явна гэдэг чинь нэгэн завтай үний ажил болох гэдэг байхгүй юу? Тэгэхээр хүн дээр нэг жоохон зөрчилтэй үүснэ. Гэхдээ өнөөдөр юу сайн юм хөхөр биднэрт сошиал платформ байж гэн. Мэдээг мэдээлэл авах боломжууд нь илүү их нэгдэлтэй байж гэн. Нэгдэж нийлэх боломжууд чинь сошиалаараа хүртэл жагсаал хийж болж штэ тий. Тэгэхээр нэг үе бодвол биднэрт бол хамаагүй ийм оролцох боломж нь нэгдэж өгцөн. Тэрэн дээр нэмэх юм бол энэ нөхдүүд шийдвэр гаргадаг нөхдүүд чинь бас өөрхи хуурхгуугаар улгаа хийдэг байсан бол одоо ч бас нэг яаж тэрийг бас нэг нууж хадаг болох уу те ингээ бас нэг тэрний бас эффект нь хаана очиж ийнө хөр тэр бас ажил хариуцж байгаа залуучууд дотор шудраг залуучууд бас гараад ирцэн байна. Улга дарга нь улгаа хийх улгаа хийдэг гэсэн бол одоо чи өөрөө улгаа хий би улгаа хийхгүй гэдэг хэлдэг болцсон байна те. Ингээ дараагийн нэг шат руугаа яваад байгаа байхгүй. Бид нар сайн дүрм журмууд байгаа байгаа. Бид үүлдэж шүү дээ. Манайд бол цаасан дээр 20 он хүртэл 30 он хүртэл 40 он хүртэл гээд зөндөө цаасан дээр бол ажиргалтай байна шүү дээ манайх. Зөндөө олон юм байгаа. Бид нарт бичиг цаас норм стандарт бол бий үл цөөцсөн гэж хэзээ ч хэлээ. А энийг хэрэгжүүлэхэд маш хэцүү гэдгийг бол бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгээ хэрэгжүүлэлт яагаас сулардггүй вэхээр хариуцлага тооцохгүй болохоор хэрэгжилт байдаг байхгүй юу? А тэгээд нөгөө хариуцлагын нөлөөр зөвхөн их мэдлэлтэй хүмүүсүүдийн одоо та нар өөрсдөө хариуцлага тооцох шүү дээ. Иргэд маань өөрсдөө тэрийг нөгөө тий нэгтгэж бүгд чигтэрээ тооцох. Чигтэрээ за окей окей. Энд дээр нөгөө нэг аргууд юу байна тэгвэл одоо нөгөө нийслэлийн хэрэгцээ байдлын тухай хуулийн аврын чуулганаар арах байх. Тэгээд энэ дээр бол хот дээр нөгөө тодорхой асуудлуудыг хэн хариуцаж ямар хариуцлага үүрэг хүлээх үү гэдэг зүйлүүд явж байгаа юм билээ. За. Тэн дотор ч газрын биржийн тухай юм байж гэн хот бонд босгох эрхийн тухай ч юм уу ингээд хот маань өөрөө бас илүү цаашаа бас нэг эрх мэдлэлтэй болж ирсэн шүү дээ. Хөгжих одоо
одоо аймгийн төвөндөө тал авахдаж исэн газар маань одоо ингээ илүү их бие даач өгчөж эдийн засгийн төв гэдэг жинхэнэ утгаараа хотод шаардлагатай хөрөнгө оруулалтыг босгоод хоттой илүү хэрэгтэй зүйлүүдэд хийх ч юм уу те төсөв мөнгөний хязгаарлалтаас яаж гарах уу тэн дээр зөв менежмент ашиглах энэ төрсэн олон ойлголтууд явж ийлээ. Тэгэхээр тэр үл ингээд нэг талаас сайжруулах л байх. А тэн дээр хариуцлагын асуудлууд бас орсон байлээ. Тэгээ өмнөх юмнуудад бол тэр зүйл бол биел болж харж байгаагүй. А сая сүлийн төслийг харахад бол тийм юмнууд орсон. Надад бол их дэвшилттэй санагдсан. А гэлээ гэхдээ хичнээнсээ хөл дүрэн байлээ гэ тэрийг сайн ханж хөндлөнгөөр мөрдүүлэх нь чухал болохоос биш. Сайхан энэ тентгийн төсөв мөнгөнд өгөө зөвлөх мүлхүүд авчраа гоё төсөл бичүүлэх үл хийний чийж чаддаг л ажил. Гол нь хэрэгжүүлэх нь бас хэн болгоны хийдэг ажил биш болчиход байгаа. Тэр талаас нь иргэд маань илүү саналцсан зөв байх гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо за тэгвэл ойрын одоо чинь яг одоо нэг том дэвшил бол тэр эргэцүүлэн байдлын тухай хувь шинжилгдэж байгаа. Тэрүүн тайлаа нөгөө одоо нийгмийн идэвхтэй одоо тэмцдэг осууд маань бол ажилгүйдээ биш те. Харин ч илүү ажилтаа ухраас илүү бас нийгмийн идэвхтэй оролцох учраас идэвхтэй байгаа. Гэхдээ өдөржингөө тэмцээдэж чадахгүй тийм ээ. Тэгэхээр бас иргэдд маань бас бүгдээрээ л ерөхийн ажил төрөлтөө осууд бас нэг тэмцэгч юм уу эсвэл хяналт тавих одоо шахалт үзүүлэх тийм бас аргууд хэрэгтэй шүү дээ. Одоо сошиалтаа нэг гоё хэрэгслэнэ гэж хэллээ. Одоо гоё гоё аргууд одоо чи фантан дээр одоо ямар одоо зүйлүүд нь факторуд нь нийлсэн учраас энэ дээр амжилт төрсөн тийм жишээ нь А фантан дээр бол яг хөө тэгэл олон хүн хүнийл ер нь за дээрэс нь 100 байсан учраас самбар юм. Тэгээд бид нэр яг бас хайрцангуу тэр чи итгэжүүлэх гээд ашиглах гал ингээл оролцсон л доо концерт менцэр зохион байгуулад яг надад бол яг тэр юм гэсэн шийдэл байхгүй. Би бол зүгээр ингэж юу гэж боддог вэ гэхээр энэ яг хотын төлөвлөлт одоо хотын орчин юм чи яг газартаага орчинтойгоо шууд холбогдчихдээ шүү дээ тий. Би хувь хүнээрээ хотын иргэн тойронд юу болж байгааг илүү анхаарахаас илүү ядаж өөрийнхөө яг амьдардаг орчныхоо иргэн тойронд юу болж байгааг байн анзаарч ивэл айгүй зүгээр юм шиг байна. Олон хүн тэгж чадвал одоо юу гэдэнтэй нэг хороонд нэг 1000 хүн тэрийг анзаарч чадаад одоо нэг сошиалар нэг танигдаад болт юм байна. Эсвэл одоо блокороо ч юм уу манай хотхонд нэг ийм болох гээд байна, иргэн тойронд ийм болох гээд байна. Энэ сул газар байсан чинь гихгэд байна гэдгээ анзаараад тэрэнд ингээд тухай бүрд нь эртнээс ингээд араас нь хөдөлтөд хянаад шалгаа яваад байвал но вижиланте гэдэг шүү дээ. Тэгээд яг ингээд нийтээр явах боломжтой. Аа түүнээс биш ба одоо 1-2 хотын төлөө идэвхтэй идэх хүн нь Улаанбаатар даяараа тэрийг ингээд яаг нэгвэл дийлэхгүй том ажил واخхой юу. Аа би тэгээд сүйл бас бодсон чинь одоо бусад ерөнхийдөө нөгөө нэг Transparency International гэдэг шиг ингээд ил тод байдлыг ингээд дэмждэг нэг төрлийн бас байгууллага иргэний нийгмийн юмнууд байдаг. Яг манай хот дээр бас нэг жоохон тийм их хүмүүс тутагталтаа сагдаад байдаг. Яагаад л одоо яг энэ байгалийн төв юм үзээ фонтан дээр болоод яг иргэцэн хууль эрх зүйн орчингийн зөвлөгөө авах гэхэлэр хуульч орох олох хэрэгтэй болом тэр нь ингээ бас пробоно явагдах хэрэгтэй болно гэдэг ингээд ингээ асуудал гаад ирдэг. Тэрэн дээр ажилтдаг яг иргэний нийгмийн одоо ингээ санхүүжилттэй мэдээлэл иргэдэд өгдөг танаа юмд чинь байр ингэж байж болохгүй наа чинь хууль эрх зүгээр ийм явж орчино гэд иргэдэд зөвлөгөө өгөөд иргэдэд цаашаа юу их стог ингээ тайлбарлаад өгдөг тийм байгууллагууд бас миний бодлоо тутагтаад ахсан санагдаад байдгийн. Тэгээд тэр чинь ингээ жигдээд ирэнгүүт чинь бас кейсүүд үсээ түүх бий болоод ингээ жигдрээд ойлголттой болно шүү дээ тий. Аа тэгээд ирэнгүүтээ бас жигдээд ирнэ. Аа тэгээд нийтээрээ тэгж чадвал бас манай хэрэгжилтэн дээр ч гэсэн илүү нэмэртэй. Аа дээрэс нь түрүү ярьсан шүү дээ одоо төр дандаа тийм хүмүүс байдаг юм аа. Юмаа хийхийг оролдоод байдаг. Тэгтээ бас чаддггүй болдгоо юмнууд байдаг. А тийм учраас одоо ингээд нэгэнт за одоо энэс хойш ингээд хэрэгжилтээ хийгээд эхлэе гэж бодвол бас өмнө нь хэрэгжээгдээгүй одоо байгаа юмнуудыг яаж хийх вэ одоо grandfather ч гэдэг юм уу эрхийн ингээд одоо өргөд энэс хойш ингэж урагшлая гэдэг нэг тийм нэгдсэн шийдэл түрээд бас явж болох байхгүй юу. Би одоо жишээлбэл бүх одоо нөгөө нэг зам дээр барьсан шангийн мод юу шангийн мод шиг нөгөө үйлчлэхний газар бүгдийн нураа гэдэгт би бол эсэргүүцдэг байхгүй яагаад гэвэл тодорхой хэмжээнд гудамж тагсан үйлчлэгэн юм байх хэвээр хүмүүс удирдах тийм хэр хэмжээнд явгын үнийн нөлөөлж байгааг тодорхойлоод тэрийг нэг юм дүрмээр шийдээд тэгээд за энэс хойш ингэж явъя одоо чи хэрвээ энэ дээр ингэж барих гэж байгаа бол эсвэл хитрээд байвал нураа эсвэл тодорхой хэмжээний төлөөсөө төл эсвэл ингэж нэг юм одоо байгаа нөхцөлөө тохирсон шийдлээ аваад цааш явахгүй бол өмнө нь байдаг угаасаа хэрэгждэггүй юм тагаал ингэж зурлаад нөгөөтэйгээ хэрэгжүүлэх гэхлээр болдгоо хэрэгжүүлэх байхлаа бас болдгоо нэг юм байдаг а тэгвэл одоо яг ингэж цаг үеч юу вэ түлээд болцсон байдаг а одоо яг цаг үечд юу байна им кейсүүд байна. Энийг ингэж хийдэя гэдэг ингээд нэг ойлголттой болоод тэгээд жиг дээр явбал бас арай зүгээр юм болов уу гэж бодоод өгтэй. Ер нь одоо шийдэлэл ингээд яваад ирсэн ямиг за одоо хэдүүлээ өстэй яг жинкнээсээ гэнэ шатраа нурааж байгаа дахиад өрнө гэж байхгүй яг нь энэ оршин байдаг зүйл байхгүй. Оршин байсаар ирсэн. Тэг оршин байж байгаа гэдэг учраас бид нөгөө оршихууг дахиад эхэлж үл нэг болдоггүй. Тэгэхээр ер нь одоогийн юм дээр бид нэр Тэгтээ тэргүй хотод олгогдсон энэ ашиглах эзэмших хэрэгтэй газруудын хугацаанууд гэж байж байгаа. Тийм.
нийтийн одоо эзэмшлийн юм хөмрөө орсон байрсан захуу амьдрахаас бусад зорилгоор байгаа зүйлүүдээр бид нэр арай өөр шийдвэр гаргаж болох байх гэж хартдаг би бол. Нэгд хүн амьдарч байгаа тохиолдолд жинхэнэ нэг хувийн өмч юу болоо гэж тэр арай өөр альтрагийн хилдэг шиг магадгүй. За одоо энийг дагсан ийм боломж байна гэдэг нэг Б хөлбөр лугаа орно гэсэн. А маань одоо угаасаа болохгүй болсон тийм тохиолдлууд бол гарах юм. А гэлээхтэй одоо бид нэгд хотын хөгжилтэй холбож ярьж байгаа учраас хотын одоо төвлөрлийг сааруулна гэж зөндөл юм ярьж штэ тий. Эхтэй зургуулаа гаргана хотоо захиргаагаа нүүлгэн энэ гэдэг тий. Тэгээ энэ зүйлүүд ийм тодорхой шийдэл болж би чадахгүй байх л гэж хардаг. Тэ ихтэй зургуулыг гаргаснараа амар төвлөрлөн саарсан юм байгаа бол тэрийг үзмөр байгаа тий. Бас тийч юм бас буруу юм гэдэг нь бас оюутан гэдэг маань өөрөө өөрхийн чинь цагийн ажил хийчих санаатай. Тэ. Бас энэ нийгмийн харилцаанд байжих санаатай ийм байгаад идэг чи тэрийг налаах юм уу хаа ойч цүлж юу яг яах гэж байгаа юм тий. Тэгээд ч тийм амар чанартай манай хот чинь зөөгч болооч үзэл ингээ эн чин дагсан эдийн засгийн юмнуудын хаяа зүгээр энэ төгжрээд байгаа учраас энэ нөхдүүдийг зайлуулах гэдэг шиг маргадаад байна. Ер нь тийм одоо гадуурхаад байна шүү. Одын төвийг ярмаг руу яачвал гайгүй болчихно. Дараг дагдаг энэ сэтгэлгээ болох хэрэгтэй байхгүй юу? Хот яаж сармөчдөг вөхөр миний л мэдхийн эдийн засгийн төвдөө дагж л сармөчдөг. Зөв зөв. Би юу л тэгж л харж байна. Түүнээс шин хотын эдэн дараг нараа офисын үйлгэнгүүт л хамгийн муу шийдэл болно шүү дээ. Тэрийг тойрол бүүн хотын төв гүн чи бүр смарт болоод дараг зэрэг рүү очдгоо болох ийм систем рүү шилжижээж хотынхоо төвлөрлийг сарахад нийслэлийн одоо энэ ар байшин ярмаг дагаар салхинд гарвал гайгүй юм. Тэр хэдэн дараг нар л зөвөр гардаг хэрэг байна. Уснуу. Тэр чинь бодлоо. Миний харуул эдийн засгийн бизнесийн утгаа заах юм бол хурдан саарна. Жишээл имэйлт гэлээ хож тээ. Имэйлтийг үнэхээр аршил босруулах ажил дүрийн парк болгож байгаа бол тэр нь тарсан жижиг ариутгах татварга янз бүр байдгийн те бохор юм хумаа шийддэг дид үтцэн хийгээд тэрэнд ажилтдаг улсуудынх нь газрын олгоо амьдрдаг юм энэ ягаад ч юм уу те ингэж ч төвлөрөл саарах болохоос биш бидэд одоо энэ л төвл энэ л төвлөрөл гай болоод байна гэл нэг юм сонгож аваад яриад байгаа нь миний тотуу санагдаад одоо нөгөө оюутнуудыг их сургуулиудыг гадагшаа явуулна ягаад гэхлээр төгжрөл багасна. Ясам дээр оюутнууд чинь машин унд үзтэй ажиллах хүч штэ нөгөө тал тусаар л явдаг үстэй те сайндаа. Тэгэхээр тэднүүсийг явах одоо хотоосоо хөөж гэхлээрээ манай харин тэгээ дата авах гээх байхгүй яг хідэн үнэн хаашаага явж гин ямар зорилгоор явж гин тэрийгээ сайн харчвал за энэ нь иймэр явдаг учраас энэний тийг яах вэ гэдэг тодорхой боллоо шне хүүхдээ зөөдөг ээж авнараас л болоод байгаа гэрэг чи тэгээ л өнө газар ашиглалтаас олж байгаа байхгүй яг тохирсон сургууль цэргийн ойр орчинд нь байхгүй ч чанар нь муу ч юм уу те тэгэнгүүт чи заавал өөр тийш явах гэдэг гээд тэгэл буцаал нэг юугаар орчиж байгаа тийм. Тэгээ би сүултдээ бодоод байгаа. Манад одоо яг нэг хотөлөлтийнх нь үндсэн хандлага нь ялангуяа одоо ингээд сүйлүүд асуудал баснаас хойш симптомтай айгу зурлалддаг болсон. Одоо энийг яаж гал ааж унтраах уу? Дэрийн дааж гал унтраах уу гэдэг. Гэтэ бид нар бас жоохон хол эрэг бодож жоохон надад бол urban planning өөрөө хотөлөлт өөрөө жоохон visionary тийм алсыг харсан байхстаа санагдаад байдаг байхгүй юу? Яг ирээдүйд юу болох юм? Эдийн засаг хаашаа өгч чинь технологи хаашаа өгч чинь хотод юу ямар чиглэл рүү явж байгааг манай трийг ингээд ярих зав үндэ гардаггүй дандаа л нөгөө нэг агарын богтл юу муу тагаар тэгэхээр бид нар бас трийг жоохон бодож эхлэх хэрэгтэй юм шиг яа тэр миний харж байгаагаар нэг хит хитэн технологи хит хитэн одоо бас дэлхийд аваад байгаа хандлагууд хотуудыг бас өөр чиглэл рүү нь явуулаад байгаа байхгүй юу. Тэгээд одоо бид нар сайн харлаа штэ тий коронавирус гарч ийн тэгээд хотуудыг янз бүрийн асуудлыг гамшиг даван туулах резилиенсийг адаптабилитиг айгүй хийгддэг. Тэрэн дээр жишээлбэл бас манад яг биологийн талаас эрүүл явахын талаас бас ямархуу юмнууд байгаа гэхэлэр баг трийг ярьж байгаа хүн бодож байгаа бас цөгөл байгаах. А яг нэг үе бодход хайрцангуу нөгөө ногоон sustainable чиглэл рүү нэ их ярддаг болсон манад 2-3 барим бичиг гарч байгаа. Тэрний яг газар дээр буухны ах нуу харж байна тий. Тэгтээ иймэрхүү маягаар өөрөө бодож эхлэхгүй бол бас бид нэг ихэд уртхтайгаа явж идэл маа бүр хол хоцроод байгаа санагдаад байдгийн. Тэгээд одоо угаасаа хоцорсон хөгжлийг нэг талаасаа бараг технологиор ч юм уу ямар нэг шин шийдлэр илүү хурцсах ч юм уу сайжруулах бас боломжууд байж магадгүй гэж хараад байгаа гэж хэлээгүү. Гэхдээ тэрийг бас харж ихэн зүв баах. Тэгээд тэгэхээр бид нар бас бүр яваад ирээдүг харах хэрэгтэй байна. Одоо тэгээд залуучууд ихтэй манайх шиг хотод болол тэр залуу хүмүүсийн амьдралын хэв маяг ямар байна? Ямар болохыг хүсэж байна те? Тэр чинь одоо нэг хэдэн жилийн дараа хамгийн гол хөдөлгөгч хүч болж байгаа юм чинь. Хүмүүс зөөдөг хүмүүс олон штэ нөгөө залуучууд. Тэгэхээр чинь трийг ингээд бид нар бас яг хараад тэрнийг тохируулаад трийг аль болох оптимал маягаар нь шийдэж өгвөл бас манайх гайгүй л гэж бодоод идэв шин. Одоо нөгөө тэрүүн одоо яг нөгөө шийдэл тал руу ярьж байгаас нөгөө иргэн хүмүүр те завгүй одоо иргэн бүр яаж оролцох одоо бас нэг аргууд гарч ирж байна шүү дээ. Одоо батэн шиг хаа хэллээ. Одоо
хоттой холбоотой нэг тийм тий хотын ирцэн байдлын тухай хууль ингээд илцсэн байна. Тэрэн дээр бас мигдэ санал шүүмж хэл хэрэгтэй. За бүр наад захын зүгээр надад зүгээр хамгийн ойрхон иргэн бүрт байдаг зүйл нь бол юу санагдаад дээ. Суц өмчлөгчдийн холбоо гэж нэг юм байна. Одоо яг хөө тэрий чи одоо нэг тийм бас ус төржүүлээд байгаа. Гэтэ надад бол энэ бол хамгийн ойрын одоо арчлалын арчилсан усад амьдарч байгаа иргэн үнийн хувьд бол хамгийн одоо иргэний үүргээ одоо юу гэдэг биелүүлж болох нэг тийм боломж нь суц өмчлөгчлийн холбоо буюу дивиксэнд одоо нэг тухайн амьдарч байгаа байшныхаа парламента иргэний сайдаа томилж байгаа асуудал шүү дээ. Тий одоо том том одоо их хурл мэхурл гэж хүмүүс болонд нэг толгоонд нь буухгүй шүү дээ. Тэгэхээр одоо бол сөүлөөс үргээ гүйцэтгэж байгаа шүү дээ тийм шүү дээ. Бид нэр өтөвтэй оролцдог ч гэсэн ерөнхийдөө дээр байр байшингийн ашиглалт үйлчилгээ гэдэг зүйлүүдийг хамгийн одоо боломжит зардлаар хийж байгаа л гэж харж байгаа. Гэхдээ мэдээж хэрэг тухайн орсон сууж байгаа иргэдийн хүсэл юу юм эхэл юм үсэх юм бол мэдээж эхэл ажил хийх хэрэгтэй. Түр засгаас бүх юм л хийлгэмээр идэх шүү дээ. Адилхан сөүлөөс бас л адилхан юм үстэг баг. Тэг яг залуучууд бол тэр мөр нэг анхаарах юм их баг байдаг. Зүгээр байр байр авахтаа сөүхийн зардал хэрэг хийд гардыг ингэж нэг л асуудаг. Устдаар бол нэг. Ер нь гэдэг энэ сөүхийн бүтц өөрөө зөв ажиллаж байгаа гэдэг бас байгаа шүү дээ. Тийм тийм бяст энэ жишээнүүд нь тэрий яж байгаа тэр дөрөвдүгээр хороолын тэр 50 мөвд бол сөүхнөө зүрхий ажилладаг. Нэг орцсон агай гоё те одоо тийм жишгүүд ногоон байгуулмж аав гэдэг тэр хавийнхаа зам зайг анзлаа сагсныга толбойг нэг цементлээд ингэж нэг ажиллаад байдаг. Энэ анхса өдөр эргэдэг нийлээд нэг цэцэрлэг мэтцэлэг цэцэг мэтэг тарайл те. Тийм нэ. Тэгэхээр сайн жишг вэ, муу жишг вэ? Зүгээр сайн жишгээ сайн дагуулад тавих юм бол одоо сөөхөл яг иргэдийн амьдрах орчинтойгоо холбоотой шийдвэр гаргаж байгаа хамгийн анх шинэ нэг жил болчихж байгаа шүү дээ. Короноос ч илүү шүү дээ. Сөөх гэдэг нь илүү жижиг нэгж учраас тий. Аа тэр төрийн үйлчилгээ өргөдөх хорон амьтэрч юм бол яг тийм юм дээр зас төсрээд нэг газар савны хөрвөлмөрөл болоолол хорон дарга нэг гарч ирэхээс биш бусдаар бол яг тэр иргэдийн юун дээр бол би бол нэг сайн олцдог байх гэж харж байгаа. Бас нэг төрийг бодвол нэг тийм юу биш те одоо байнгын солигддаг биш. Нэг нэг дөрвөн жил болсон. Яг тийм зөв юм юм нэг зүртэй оролцдог учраас ер нь яг хуу энэ тентгийн ингээд ав ээж амтан садныхаа зөвхөн иргэний мэдээг харахад л бол эртээс л харагдаж байгаа юм л да. Муу ажиллаж байгаа нийлтэй ойлгомжтой. Тэ. Хог сав тэр орчин тойрны бас шээснээс ахлаа мянган юм л болсон байна. А сайн ажиллаж байгаа газрууд нь үнэхээр гялаж гэлтэйгээр гоё өнгөтэй зүстэй байж л. Тэгэл эцйн дэндээ эн чин манайхын хүнээсээ гэж яд би хүн гэхээсээ илүү бас л яг менежментийнхаа юмнаас л болж байгаа. Чи үнэхээр сайн юм хийгээд сөөхийн мөнгөийг илүү нэмээд өгөх хүн зөндөл байгаа хгүй да. Заавал нэг ажилгүй хүн тэр орчны дотлын юм дотор жижигүүрээр амдруулахгүй тийм сөөхөд зөндөө гэж шүү дээ. Тэгээ мэрэгжлийн үйлчлэгээ үзүүлчтэй. Сөөхөг л яг хамгийн ойрхон юм их боломжтой л доо. Тэр чи яг иргэн тойрон дээрээс нь одоо байшин болгонд тодорхой жилийн дотор солигдох хэвээр юмнууд байгаа шүү дээ. Тэр хэрэгслээ. Тэр чинь мөнгөнд цуглараад уулын фонд болоод явах хэвээр яг төвнө ол сөөх. Гэхдээ манай иргэд бас сөөхийг нэг юм хэрэггүй юм зарцуулаад байна гэд төлөхгүй байх байхаар их хоцрогдуулд юм шүү. Одоо манай байрын дээр жишээ нүрт байна. Тэгтээ тэр чинь бол яг шүүхээр сөөхөд байдаг гэсэн. Хөлөө сөөхийн мөнгө өгөхгүй байх манай байранд. Тэгтээ тийм болохоор энэ иргэд өөрөөсөө сөөх рүү оролцоод энийг юун зарцуулж гин яаж нээж гин энэ хөрхгүй байна уу хөрхгүй гоолт нэмээд ягаа ингэдэг явах хэвэл шиг байгаа. Би нэг түр нэг шийдэл ирсэн шүү дээ. Одоо нэг одоо эндэнд ингээд баахан газрын хулгай байна. Одоо зориултгүй хүн алдахгүй алдах байшин бариад байна. Энд чинь нөгөө нэг том тэмцэл боловч манайхаа чинь нөгөө жижиг асуудал дээр үртэл нөгөө нэг гар бие оролцдог мөртлөө аюу шүүмжлээд байдаг болохгүй юм гэдэг. Одоо яг хэвчээ бас нэг үе бодоход нэг юм оролцоог хангах гад нэг технологи дээр үндэслэсэн юмнууд бол байгаа аахгүй юу. Одоо шүлээ e-police гэдэг байна. Тий, одоо нэг ачи наадуулаа энэ гоё яриач. Одоо нөгөө иргэн бүхэн одоо нөгөө өөрийнхөө утасныхаа цаанаас яаж одоо тэмцэж болох вэ? Одоо шахаж гэдэг шиг тий. E-police-аар бол яг автомашины хөдөлгөөнд оролцож байгаа дүрм зөрсөн хүмүүсийг мэддэх боломжтой. А зөв яг application айгу ажиллах гэхдээ зарим тохиолдолд явжих мовжих явцтай айгу ажиллахад жоох хэцүү юм бэлээ. Гэтэе яг зогсоолоо буруу тавьсан яг үний зам байх тавьсан хүмүүсийг бол репортлоход бол бүрэн боломжтой. Тэгээд яг торгуул тавьдаг явж байгаа. Яг хаа тэгээд торгуул нь төлөгдөг хэсэг гэдэг дээр бас нэг асуудал байгаа. Тэрийг бол яг бас дараад нь ярих ба. А дээрээс нь Smart UB гэдэг байгаа. Тэрэн дотор бол одоо орон нутгийн хөгжлийн сан гэдэг хорон орчин дээр орчныг сайжруулахад мөнгө товлогдсон байсныг одоо яг иргэдийн сандлаар юун зарцуулахыг шийддэг тийм байгаа. Яг тэрний сандыг бол одоо интернетээр бас авдаг болоод байгаа юм байлээ. Тэгэхээр ингээд нэг сайжирсан юмуд гарч ирээд байгаа. А тэрнийг сайн оролцоод тэгээд бас одоо нөгөө нэг юу байгаа штэ. Check My Service гэдэг бас нэг апп байт юм байлээ. Тэрнээр болохоор яг энэ тентхи асуудлыг ингээд бас хилдэг.
Гэхдээ яг тухай бүрд нь хурдан шийдэж чадах нь бас л эргэлзээтэй. Гэхдээ олон хүн тэрийг ашиглаад одоо нэг асуудал ингээд бүр яг ингээд яриад ирвэл бас анхаарал өртөх боломжтой. Шийдэгдсэн нэг кейс гараад ирвэл те нөгөө нэг яагаад эхлэх шүү дээ. Тэ. Одооных нь нөгөө бас нэг JSX exclusive нэг гэдэг шүү дээ. Нөгөө юу вэ? Ямар трафик? Шэ, трафик police гэдэг нөгөө. Удалжинд та бас 7 жилийн өмнө л хийжсэн. Таны JSX бас баян хүн болохоор би ч бас JSX ялхаарэ. Өнөө нэг салбар хийгээл тэгээд замын цагт төгсөн багшууд ир группэ. Тэр групп чи өөрөө бас л яг таны e-police хийдэ ондч гарсан юм. Тэр ч юм уу анхных нь баг. Замын цагт бид нар уулзаад Facebook group-ыг ашиглаад ингээ хий. Тэгээ арах хэмжээ хэмжээ аваад сүулдэ админууд их нэрхэн нөгөөд ингээ явсан мэт тий. Тэр яг энэ мэдчлэн юмнууд чин хуучин нөгөө дарганы шүүгэнд байдаг мэдээлэл чин одоо ил ингээ зургийг аваад тавиад нийтээрээ хилцээд зүг буруу гэдэг чин маш тодорхой шүү дээ. Зөв нь бол дандаа л олонх байдаг шүү дээ. Юу ямарч тохиолдолд. Тодорхой шүү дээ нөгөө ягууны зам дээр машин тавьсан болоод хинч марахгүй шүү дээ. Зургийг аваад тавиал тий. Тийм замын хөдөлгөөн чин тэрнээс бол өчнөө сайжирлаа шүү дээ. Бид нэр одоо бас хамаа намаггүй хүний явгууны зам дээр шим ачлах дараа тавихаас бол жоох ухаантайнууд нь болцсон шүү дээ одоо бол. Одоо бол нэлээ хүндүүд нь л үлдсэн байгаа хөх гэж бодоод байгаа шүү дээ. Тэгэл гэгэрэл байгаа хөхгүй. Тэг яг энэ шиг ингээд алхам алхмын оролцоо жижиг гэлтгүүгээр түрүн жи зөөхийг ярьж шүү дээ. Муу ялгаа байхгүй. Жи зөөхтөр ингээд нэг хэсэг нь мөнгөө төлөхгүй нэг хэсэг нь төлөөд ахар чин хохирол байгаа юм шиг санагдаад байгаа шүү дээ. Гэтэл тэн дээр шилэл юу гэдгийг тодорхой журам дүрм гаргаад хугацаанд төлөөгөө бол хүү алдан гэх юм уу тодорхой тооцоо төрүүл хүмүүс яаж төлдөг болох вэ? Сая замын юун дээр ярьж хуулиар л алдан гэж байдаггүй юм шиг үлээ тий. Сүүхийн төлбөр л иргэний үйлмэл ч байлгүй яг хуу алдан ганц гэдэг юмнууд ч юм байж байгаа. Зүгээр одоо жишээл зэр автомашины торгуул төлөөгөө зөндөө олон нөхдүүд энэ дотор торгуултаа тахгүй байх гэж ярьж байгаа. Жишээлбэл хөгжүүлж орон чи энийг туулаа явцсан учраас ингэ байж байгаа шүү дээ. Чи дүрм зөрчлөө. Дүрм зөрчсөн мэдгэл ч хамд ирлээ. 14 хоногийн дотор төлөө. Төлж чадахгүй байх юм бол хүү тооцож эхэлнэ. За ингээ нэг сар болноо. Сар болонгууд чи хүүтэй төлж чадахгүй байх юм бол чиний машиныг журмалнаа гэж. Журмлаад чи сарч үлөө 2-7 хоног ч үлөө тэр хүүтэй үетэйгээ төлөхгүй бол машины чинь дуудлага хутлаанд оруулнаа. За тэгээ дуудлага хутлаанд оруулаад торгуул хүүгээ авад үлцэм гээнэл чамд өгнө гэд энэ харилцаа чи хизээ эхлээд хизээ тусах нь маш тодорхой харилцаа өгчөд өгөхгүй. Гэтэл чи энэ дотор дүрм зөрчсөн одоо хитэн сая ч үлээ тийм жолооч энэ дотор тавьчихын гэхэр би үл тэрийг бол утахгүй машинаасаа үнтэй торгуул олчвол яана л гэж бодож байгаа байхгүй. Хүн алхахаар дүрмжөрчж явдаг хүмүүс байгаа байхгүй. Тэр бас тийг бас зүгээр шууд аюултай байдалд оруулаад байгаа байхгүй тий. Тийм. Тэр нэг хариуцлахгүй нөхрийн асуудал биш. Тэр нөхөр чи өдөр болгон зам дээр гараад байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр тэрийг төлөөлж тэр нөхрийн толгой дотор бас нэг тодорхой юм мессеж орох гэдэг байхад тэр нөхөр машинаасаа ч үнтэй магадгүй хідэн ч хүн аль хідэн ч хүний хөрөнгөнд тохирол учруулж мэдхээр ийм нөхөр энэ дотор зэрэгцээд яваад байгаа байхгүй юу? 1000 удаа нэг замын дүрэм зөрчичээд нэгт удаа дахин алчих. Ийм л ерөөхдөө хийсвэл шүү дээ тийм. Зөрчих тусмаа хүн алах магадлал ихсэлтэй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи тэрийг зүгээр за мөнгөө байна цахаа бодоход бидний бусдынхаа аюулгүй байдлыг хангахад нь саадлаад байгаа байхгүй юу? Тийм. Тийм, ерөөсөө одоо хотын бас нэг үзүүлэлт чинь түрүүн олон стандарт байдаг байшин барилга зориулсан гэж хэлж шүү дээ тийм. Яг тэрэн шиг энэ хүн зориулсан стандартууд нь бас байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ хүн зориулсан стандартуудыг жишээлбэл зүгээр яг стандарт гэдэг үг нь буруу яж магадгүй. Жишээлбэл саяны шиг ингээд хотын хөдөлгөөнд авто машинараа кичнээ сая төгрөг болтой зөрчсөн нөхөр бол энэ бол хотод тарахгүй нөхөр байна гэдэг отоо тий. Тэгээд чи мөнгөө машинтаа бол одоо тарахгүй байна гэдэг ингээд машин жолооны хөдөлгөөг ороод а дараа нь машингүй мөртлөө бас тарахгүй юм байж болно шүү дээ тий. Тэгэнгүүт чи бас бас юу яж шүү шүүс нусаа хайж ийн хогоо левтэн шидэж байна гэдэг чинь ямар нэгэн юм механизмаар энэ хүний чин хотын иргэнлэг болгох юм руу хүсэн үсээгөө соён гээгэрлэх юм хийх хэрэгтэй байхгүй да. Тий. Тэгэхгүй бол өөрхий чи сая солонгос нэг нөхөрлөл дээр нь коронавирустай явах ямар том хохирол учруулж байгааг бид харж байгаа үстэй тий. Хэдэн зуун талтай байсан нь. Нэг хүн өдрийн дотор мангар ийм амир скандал үүсгэж ачиж байгаа хэрэг. Яг тэрэн шиг хотод нэг хариуцлахгүй нөхөр байх юм бол эргэн тойрондоо махаар том асуудлууд учруулах байхгүй да. Тэгээд нэг шамбаралдад амьдарч байгаагийн нэг юм чин бибинийхээ эрхийг хүндэтгэх, үргээ биелүүлэхтэй, бибиндээ хүндэтгэлтэй хандах гэд хотын дүрмж урмуудыг мөрдөх гэдэг өчнө олон юмнууд хотод байгаа иргэний хувьд үүсдэг байхгүй юу? А бид нар ингээд хотод төрхөөс ахуулаад байсан учраас ингээд энэ бидний ийм ухамсар ёс зүйн дотор суучаад байгаа байхгүй юу? А гэтэл өчигдөр ирсэн, уржигдөр ирсэн юм уу? 2 жилийн өмнө ирсэн олсуудад бас дахиад хотчих энэ процессыуд үлдсэн байгаа даа байхгүй юу? Үлдсэн байна шүү дээ. Би тэгтээ бас яг тэгж хотод өссөсөөгөр хуваагдах жоохон дорг. Би өөрөө хотод өссөөг үлдээ тэгтээ. Тэгээ надад бол тэр бол зөвөр нөгөө энэ хэсгийг яхаа мөнгөг бол хасаад өгье бат. Зүгээр
нөгөө босод хүмүүс хийгээд ямар нэг сөрөг нөлөөлөл гарахгүй үрдүн гарахгүй байгаад болохоор ингээд бүр ингээд чөлөөтэй болоод багчаа. Түүнээс шүүс бас яг хотод насаараа байсан мөртлөөнөө маш их асуудал гаргаж байгаа хүмүүс байгаа. Тэгэхээр бас яг нөгөө яг тэрнээсээ биш байгаа. Яг тодорхой хэмжээд хотцоогүй хотсон гэдэг нь яг бас байж болох л юм. Тэгээд нөгөө нэг яг тэрний чинь нэг хэсэг болохоор оролцоо шилгээд байгаа шүү дээ. Тэрний чинь нэг одоо хувилбар чинь л ерөөсөө л бустайгаа хүндэтгэж оролцохтэй шүлсээ хаяхгүй байх гэдэг чинь өөрөө бас оролцоо гэж би боддог байхгүй юу. Зүгээр ямар нэгэн байдлаар ингээд харилцаанд орохдоо бусад хүмүүстэй яаж нөлөөлж байгаагаа ойлгоод тэрийг аль болох эрэг таатай болгож чадвал тэр тийм хүмүүс олон болвол бидний энэ хөдөлтөх амьдралын нөхцөл байдал хамаагүй таатай болох байхгүй. Манайх ингэж ярьдэн шүү дээ. Монголд болохоор тийм оркууд гадагшаа хөгжилтөө саялтаар нь очихлээр гэста тухайн те нөгөө шүс аяга байцдаг, хог аяга байцдаг те хоёр өөр орчноосоо ингэж шалтгаалдаг. Уг хүннээсээ биш те. Орчноосоо аяга шалтгаалдаг юм байлээ гэж бодоод байгаа. Одоо надад зүгээр зүгээр нэг ерөөсө хотод ингээд байгаад байх тусмаа гэх нэг анзаардаг зүйл бол ямар ч гэсэн явган хүний зам дээр одоо ногоон гэрлэр гардаг хүмүүсийн доо хамаагүй илүү болсон байлээ. Одоо байгаа хүний хувьд бол гинт хэдэн жил гадагшаа явж ирчээд ингээд ирээд анзаарч байгаа зүйл биш. Зүгээр амьдарч байхад л ямар ч нэг 50-с дээш хувь нь бол ногоон гэрлээ хүлээдэг, машин байхгүйсэн ч гэсэн тий. За хууч юм хэдүүл яадаг байлаа. Би чсэн тэнд дунд нь тэгэл эмбит зүүн чи баруун шиг харж байгаа ийм нийгмийн процесс байгаа. Тэгэхээр хотод уднаа гэдгийг би түр хэлж байгаа хгүй. Хотод удсан тохиолдолд чи илүүлэх хотчдаг байхгүй. Тэр нь яг хөдөө удахаар хөдөөж чинь гэсэн үг шил дээ. Гэхдээ л нөгөө нийгмийн хэм маягийн тим хугасаа нийгмийн хөгжилч өөр тэгээд байгаа. Жишээл ингээ Японд жишээл 2 жил байхад чи жишээл би жишээлбэл те Японы нийгмийн ерөнхий баримжааг ингээд хин нэгнээ заалахгүйгээр хараад шиавад маш олон бичигдэгүү дөрмүүдийг чинь сурчиж байгаа байхгүй тий. За ингээд ийм юм болов инлүү ингэж юу яд юм байна уцтаж хилдэм юм байна өөрөө л оролдож болдгоо юм байна. За газ детектор надлуу муу гарах юм байна. Газ детекторээ бол өдөрт гарахтаа нэг дараараа ийм гэрэл асуул ийшээ хилнэ дарахгүй л чиний хариуцлага. Магадгүй бүр хүн алчж магадгүй учраас тий. Тэгэхээр өөрөө газ алдагдж гин үгүй юу гэдгийг чи яг л дарагч шалгах хэрэгтэй гэдэг үүргээ чинь чамд өгж байгаа байхгүй. Чи тэгжээж тэр нийт байшингийн янз бүрийн ямиг болж битгэх болгочихгүй шиг болгочихтой. Хог аяхтаа 3 англи шүү. 3 дахь өдөр өглөө 8 цагаас тэрийгэ 5 дахь өдөр тэрийгэ гэд ингэ тавьчих. Чи энийг л дагна. А чи 4 дахь өдөр аваачаад буруу хог аваа шийдчих юм бол чиний хогийг чинь буцаагаад юуруучаан үдэн чи авчираа жинхэнэ тавьчих жаа. Чи хогоо ялга сураагүй итгээд байна. Энийг хин нэг юм бичээд юм уу? Хөө хинэ ингэж хэлээг байхгүй. Энд нийгмийн өгөгдсөн ийм юмнууд байгаа байхгүй. Хотод амьдрахын юмнууд чинь. Тэгэхээр бас энэ дээр яг анзаагдаад болохоор бас нэг юм байдгийг. Яг нөгөө одоо тэр яг ууны гарц байгаа шүү дээ. Манай хотод бас яг ууны гарцыг сайн хүнд таатай чадаагүй байхгүй юу? Айгуу хол зайтай, айгуу бага минуттай. Тэгэхээр бас манай хотын орчин нөхцөл биднийг нөгөө нэг хилдэгэр болох оркчих бас илүү болгоод багчаа. Би юу л энэ дээр эсрэг хараа. Энэ бас байх ёстой байхгүй юу? Одоо ингэж таа. Хэрэлдэд ирэл. Жишээ нь яг хэрэлдэхээсээ илүү бид нэр ингээд би мөнгөгүй байгаа учраас ингээд талах хулгайлцсан гэдэг шиг сонсогдож байгаа байхгүй юу? Бас тийм биш биш. Одоо яг одоо яриллаа чигэр яриа заяо. Одоо яг юуны урдаас гүр, айтамын гүрийн Манисын цаатлын нэг гэрлэгүү гарц байгаа. Тэрнээс цаашаа доош аваад бараг 120 орчим км гаруй гарсан байхгүй юу? Тийм. Тэр чинь бол зүгээр л наад захын явган хүний зүгээр ямар ч юм ийг алаа хийцээ. Би айгүйх яваа явдаг. Тэгээд чуудангийн урд дах гэрлэн тохио. Тэрийг бол өглөөдөө бол зүгээр яг машин зориулаад 20 минут гацаадаг улаан гэрлээр. Тэнгүүд хүмүүс улаан гэрлээр явж эхэлдэг байхгүй юу? Хүн чинь бас ажилдаа явтаа бас юмд явж байгаа шүү дээ. Тэгээд тэр гэрлэн асахтаа би одоо залуу ингээ бүтэн битээ хүн баргуч гардаг байхгүй юу. Тэгэхээр чинь бас манай нөхцөл өөрөө бас яг бидэрт хин зориулсан хот вэ гэдэг нь ойлгомжтой. Шинэ зориулсан. Тэгэхээр бид нар бас тэрийгэ ч гэсэн шаардаж авах хэрэгтэй байхгүй юу. Тэгээд бас би бол 100% бас улаан гэрлээр гарлаа чиний буруу чи ээ хамгийн муу гэдэг хасаа илүү бас нөгөө талаасаа яг боломжийг өгч чадчих дээ гэдгээс бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд би яг л тэгж жоохон тэр талаас нь бас аль аль таа байгаа. Тэгтээ би бас анзаараад бүринг хил бол аль аль талтаа л гэж. За одоо ер нь таныг хэлэхээс өмнө би нэг тавьэр нэг даалгавар өгөх гээд байгаа. Одоо юуны подкастын юм цаг манаас дуусах төгсөж байгаа учраас манай нэг юу байгаа. Ярьж болно. Би нэг подкастын нэг уламжлал болгоод яваад байгаа зүйл бол манай зочдоос сонсогчдоо санал болох ном асуудыг шүү заяа. Тэгэхээр тавьэр нэг санал болох ном. За одоо хин сонсож байлаа болдог бол залуучууд байгаах. За одоо тийм ном бодож байгаа заяа. Тэгээд та бидний яриагаа өргөжлүүлээрэй. Аль болох одоо болж утгагүй зүйлүүдээ одоо
мэдсэн, ойлгоцсон. Зөндөө олон бичигчээс норм дүрэн байгааг ойлгоцсон, сайжруулж байгаа ажлаа бас ойлгоцсон. Бүгдэрэг л ухаантай болж удахгүй да. Одоо бидний хамгийн гол зүйл бол хэмжээд хариуцлагач асуудал. Хэмжээд хариуцлагач асуудал тий. Хотод хотын иргэдэд тулгымцсан асуудлыг хэн сайн мэдхүү? Хотын иргэд сайн мэднэ. Хэн шийдэхүү? Мэдээж шийдвэр гаргадаг нөхдөө шийдэж ш тарч. Тэгээ энэ хоёрын хоорондын харилцаа илүү их ойр нэгт болох тусмаа. Тэгээ энэ бол даргын үүдэнд очиж ойчрлоод гэсэн үг биш. Сошиал платформыг сайн хөгжүүлээд нэлттэй хот ч би одоо нэг ухаалаг энэ төр гээд тим тим ярих оронд манай хот бол нэрэгчлэл нэг нэлттэй хот ч гэдэм юм уу тим юм тавиал бүх юм нэгээд бүх боломжуудаа нээж өгөөд болж утгагүй асуудлуудаа тэр сувгаараа аваад те нилээ юм харилцсан хамтын ажиллагаатай ийм юм хийх юм бол арай байдал илүү их сайжрах болов уу гэж харж байгаа юм. Жишээлбэл 11-11 гэл байгаа тий. Одоо жишээлбэл болж өгөхгүй юмнуудыг хэлээл энэ тэнд гацсан бичиг цаас. Энэ бол маш их хэрэг болж байгаа шүү дээ. Тэр бас хуулиараа төдөө оны нотор хариу өгөхтэй тий. Тэр киосик машин байгаа. Энэ тэнд очиод очиллол авдаг бичигэрмтүүдийг одоо ер нь үлгэн шуулаа 1500-аа төлөөл авчиж энэ сайн болж байгаа. Эний жишээлбэл яг ингээ харах юм бол автобусны тэр смарт карт байна. Энэ жишээлбэл ухаалаг хотын нэг тал байж болох зүйлүүд байхгүй юу та. Тэр чинь нэг өмнөх засагч нөгөө смарт ситигээл нилээ явсан бас хэд хэдэн юм ухаалагжуулах үйлдэлүүдийг хийсэн л байгаа бодтой тий. Энэ бол бас ололттой юм. Энэ явж байгаа хөгжилтэй юмнууд ч бас ололттой юмнууд бас байгаа. Гэхдээ бид нар илүү хурдан баймаар байна тий. Илүү хурдан энэ асуудлуудаас ангиж ирмаар байна. Жишээлбэл ганцхан утааг яриад 20 жил өнгөрч болохгүй л ахгүй да. Энэ одоо чи мангар уулын асуудал байна шүү дээ. Цэвэрлэх байгууламж нь ямар байх юм? Иргэд цаашдаа ямар хэм маягаар амьдрахыг дэмжих юм? Машиндаа зориулаад байгаа мó? Нийтийн тээврээ сайжруулж байгаа мó? Энэ олон асуудлуудыг жигтгэн ингэж авч явахгүй бол зөвхөн 2-3-ыг анхаарад байвал нөгөө асуудал ч үлдсэн хэврэл улам хоцрон шүү дээ. Улам хоцрон. Тэр дагуур хот нь тэр найчв. Тэ? Одоо хотын төвлөрөл хаашаас арах юм? Хаана илүү их бизнесийн боломжууд идэвхцүүд бий барьж байгаа, болгож байгаа? Тэн дээр чи хүмүүс ямар бизнес очиж хийх юм? Хот ер нь ямар бизнесийг хотоос гаргах юм? Ямар бизнесийг хотод хийхийг дэмжих юм? Тэгээ юу тагсан хөрөнгө оруулалтыг хот хийх юм? Энэ олон шийдлүүд, урагшаа харсан шийдлүүдээ одоо гаргаж ирж иргэдэд мэдээлэхгүй бол жишээл хотод юу гэдэг аюултай янз бүрийн илүү хог хайдал гаргадаг. Энэ үйлдвэрүүд хотод байх хэрэггүй болчихчих. Дээрүүд бол тийм хотын захад байсан юм уу ч одоо хотын төв болчиход байгаа шүү дээ. Тэгмүүд үйлдвэрээр яа, тээ хортой янз бүрийн бодис сав энэ янз бүрийн хог хаяг гаргадаг энэ үйлдвэр хотоос гарах ёстой болчихчих. Одоо бараг энэ цахилгаан станцууд ч хотын төвд байдаг. Хот дотор байх ёстой нь юу илүү их оюуны багтаамжтай, ноу хавтай, технологитой ийм бүтээмжтэй юмнууд нь хот дээр илүү үлдээд. Тэгээ жишээлбэл бизнес хийх гэж байгаа улсуудад нэг тодорхой шийдэл гарч тэнгууд хотоосоо гараа гингүүд хаана ямар дид үтцүүд хийж байгаа энийг хэлчих юм бол хүмүүс заавал өндөр үнээр гадарсаа худалдаж авахсаа илүү өнөөдөр дахиад нохоо ажихугаа хаана хийх юм те логистикийн төв мөв тэрийг дагсан бизнесээ хаана хийх гэдэгт урчилж харж болж байгаа байхгүй одоо тэгсэн чинь манайх чинь яг тийм шийдлүүд чинь байхгүй байгаа байхгүй одоо нөгөө хариуцлуулах тал дээр нөгөө иргэдийн оролцоог нэмэгдүүлэх гээд одоо алтра төрөнд дурдаад өнгөрсөн нөгөө орон нутгийн хөгжил зориулсан төсөв гэж харагдав. Би 20 оны төсөв дээр 1 их 80 төрөг ерхийдөө уус даяар шүү. Тэгээ тэрнийх нь 1 их 80-ийнх нь 70% нь болохоор аймаг нийслэл 30% нь болохоор сум дүүрэг гэж хуваарлаж өгөх юм байлээ те. Энийг болохоор хуулиараа нөгөө иргэдээс санал асуугаад хамгийн их санал авсан одоо цэцэрлэг барих ч юм уу те одоо зам тэр бол яг нөгөө орчны тэр дээр нөгөө нэг яаж оролцох уу гэдэг тэр бол яг орчны засал сургууль засагч болохоор нөгөө нэг цэцэрлэг төрөлн маягийн юм эсвэл тийм окей зам камержуул гэрэлтүүлэг гэх мэтчлэн тийм нөгөө public realm тал руугаа явж байгаа л да тэгээд smart UB гэдэг тэгэхээр тэр нь одоо их санал асуулга нэрэ нэгдэг байгаах 3 сарын 1-ээс 4 сарын 1 хүртэл гэж ахсан тийм ер нь яг одоо энэ утгагүй хэлнэ гэдэг тэгэхээр тэрүүгээр саналаа гэж болно. Ямар ямар одоо чи чичээд одоо нэг юу гэдэг одоо годамж нь гараад нэг юм түрүү нэг 100 м 200 м радиус тодорхой тий. Тэрийг бол яг нэг нарийн өөх боломжгүй юм шиг. Миний ойлгосоор бол одоохондоо нөгөө нэг олон сонголтуудаас сонгоно. Өгдөцснөөс. Тэгтээ яг энэ чинь бас нэг талаас нь дэвшлэхгүй юу? Хичнээн тэгж байгаа ч гэсэн цаашдаа бол бас яг ингээд нарийвчлаад яг хэрэгжүүлэлт дээр юм уу бас иргэд өөрсдөө хяналт тавиад оролцоод авах боломжуудыг бий болгох л байх гэж бодож байна шүү дээ. Яг тэгээд сонгогдсон юмнуудаасаа тэгээд яг тухайн амьдрэх хороод үргэдэнд
хийгдэж явж байгаа, хийгдэхэр болох бах. Тэр нэг сангаас гарсан мөнгө. Тэгэхээр чин тэрийг яг ямар байдлаар хэрэгжүүлэх вэ? Яг аль хэсэгт нь очих вэ гэдэг чинь бас ахаад нэг нарийн юмнууд болно шүү дээ. Тэрэн дээр бол иргэд бас өөрсдөө оролцох боломжуудаа асууж яадаг сургалдаг ч юм уу те. Мэдээж хэрэг хороо хороо юм дээр бол өөр өөрөөр явах бах. Эний нэг үрд дүн чим одоо мэдэхгүй нэг олон нийт хариуцлага тооцох юм уу эсвэл нэг хэмждэггүй зүйл нь бас магадгүй. Чуул нь хуулаараа ингээд нөгөө иргэдээс санал авъя те. Уул нь бол гоё, цаасан дээр бол гоё те. Одоо арчлан марчлан ингээд хүм болно одоо одоо төр ярих юмд нэг үүрэг боломж өгөөд шүү дээ. Гэхдээ нэг оролцоо тал дээр ер нь жоохон таар байдаг учраас энэ мөнгө чинь нэг их найдаж чинь бас нэг баг мөнгө шүү дээ. Мөнгө шүү дээ. Зүгээр яг би оролцоо ингэж Монгол төлөөр оролцоо гэхлээр нэг санал суугаад болчлаг гэж жоохон хязгаарлагдмтай болохтой харьцангуй нөгөө нэг социализмын үеийнхаас авчдаг шиг байна. Гэтэ оролцоо гэдэг чинь за эхлээд ярилцлаа. Хоёрдугаарт нь нөгөө төр зөгч бас өөртөө тулгарч байгаа асуудал боломж хязгааруудаа бас ярилцж ойлгох хэрэгтэй байхгүй юу? Харилцсан нэг нэгнээсээ суралцж ойлгоо. За одоо нэг ийм нөхцөл төр юм байна. Ахаад ярилцъя. Ингээд нэг шийдэл гарлаа. Ахаад ингээд одоо тохирцсон шүү дээ. Негошиэт шүү дээ. Ярилцаа. За ийм шийдэл гарлаа. За тэгвэл механизмудаа ингэж хийнэ. Тэнгүүд нь тэрнээр нь хяналтаар одоо юу гэдгийг гүйцэтгэх явцад нь бас иргэдийн оролцоо байх хэрэгтэй байхгүй юу? Тэг ингээд нэг юм бүтэн циклээр яваал. За ингээд явчлаа гэх. Тэгэл нэг байнгын ингэж явах хэрэгтэй. Ер нь бол тэг нийгэмд л амьдрий гэж бодож байгаа бол энэ байнгын анхаарлаа хандуулаад мэдээгээ уншаал ихтгээ хэлээл очиж болиулаад болгоод болгоод яваа. YouTube үзсээрээ гал яг тийм мэдээгээ уншиж байна. Энэ оролцооч яг л фитнес байхгүй юу? Чи ингээ фитнес арчил бол фитнес гээл тээ. Үгүй энэ оролцооч фитнес гэж би боддог байхгүй. Одоо ингээд чи фитнес зүгээр бүртгүүлчихэл гэртээ суугаад байвал юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ тий. Тэг тент чи ингээд ялцчихвэл өдөр тутам алхам тутамд оролцох хэрэгтэй. Одоо чи би сая санджил байна. Тэр туулголын бургас мургас гээл нэг хэдэн залуучууд лайм ав хийгээл ийм юм хүм яриад явжсэн. Одоо хайцсан. Аа. Байхгүй. Өөрөвдөл ямар нэгэн даргын хаалга мөргөөл тэгэл дуусах байхгүй. Аа. За миний л мэдхийн хөхтийн парк аврыг гээл хит хитэн нөхдүүд гарч ирээл ярьдаг. Хайцсан. Хөхтийн парк аврагдсан уу? Аврагдаагүй. Тэгэхээр юу вэхээр ийм юмнууд ч юм бас иргэдийн оролцоог мохоодох байхгүй. Ямар нэгэн эрх ашигын дээр хөтлөгдсөн, ямар нэгэн юм дээр оцсон ийм юмнууд чинь нийгэмд ирүүлэр органикараа гарч ирсэн иргэдийн оролцоонуудыг унтраахад хортоогоор нөлөөлдөг юм аа. Тэг чинь байгалийн музей дээр бол хамгийн сүүлийн миний мэдлэгч байна. Participation fatigue гэж бас байгаа. Одоо санал асуулга авахтаа хүртэл одоо гэр оролцох нь чинь ингээд янз бүр юм уу асуусараа сүлдээ яг адилхан юм тавтач асуусараа цалхаагаа хайцсан. Өмнөх нөө түүх байхгүй мэдхгүй. Нөгөө өмнөх юу чинь юу бас ингээл те. Тийм. Тэгэхээр одоо жишээлбэл юу гэдгийг парк аврыг нэг нөхөр гараад дүрл. За энэ нөгөө дөрөвдөөр хувилгаан гэдэг шиг. Аа нэр дэвшчих. Өөр нэр дэвшчих. Тийм. Тэгэхээр энэ өөрөө нөгөө талдаа бас хортой юмнууд чинь энэ нөхгүй юу. Нийгмийн оролцооны энэ юмыг байхгүй болгодог зүйл чинь тэр юм. Аа гэхдээ нөгөө талдаа ийм дордгоо хэсэг чинь бол одоо залуу хөшин гэхэ болч зүгээр ихтгэл үнэлжлээ хэсэг болцсон байгаа юм аа. Тэгэхээр итгэл үнэншилтэй тийм оролцоонуудыг илүүштэй хэрэгтэй болж байна тийм. Би одоо юм дуугараад одоо яа. Өнөөдөр туулгал байдгаар байна уу байна. Бургас нь хэдэгдээр хэдэгцэн үү? Хэдэгцэн байна. Байшин барьж гинүү барьж гин. Үгүй энийг одоо мэдхгүй юм баггүй хараагүй юм баггүй. Тэгээ энэ чи яагаад нөгөө та яг нөгөө жоохон сөрөг тал дээр дуусах гэдэг байгаа учраас одоо тэгвэл яах одоо нөгөө яаж тэгвэл хойд дуусах юм л да яах. Одоо нөгөө participation fatigue-ийг яаж шийдэх юм бэ? Зүгээр би яах ингэж бодоод байгаа. Зүгээр л ингээд бодчих. Одоо угаасаа ингээд бид нэр Улаанбаатартай байгаа. Энд чинь амьдран. Тэгээд үр хөвгт чинь энд байна. Тэгээд ясаа тай. Өтөх одоо legacy гэж ярьдэн шүү дээ. Өв. Тэрийгээ бодох хэрэгтэй байхгүй юу? Одоо бизнес хийдэг хүн байна уу? Байшин барьдаг хүн байна уу? Би яадаг те? Зүгээр ажилтан байна уу? Ялгаагүй бодоод үз. Тэгээд үр хөвгт чинь юу үлдэх гэдэг нь гэдгээ бодоол тэр хүмүүс чинь хамгийн урт өөрөөс чинь хайшаагаа яг энэ бүр муудаж байгаа нөхцөлд чинь амьдран. Тэрний төлөө та юу хийж чадах вэ гэдгээ бодоол алхам бүрээ хийх гэж байгаа. Би бол зүгээр бодоод бизнесийн ч гэсэн одоо хангалттай тогтворчсон бол бодох хэрэгтэй байхгүй. За би энийг ингээд хийжвэл миний оо legacy юу аах вэ? Ингээд хийжвэл яах вэ гэд жоохон нөгөө наацхан хэрэгцээс жоохон цаашаагаа бодож эхэлцгээе л гэж бодоод байгаа. Тэгээс ахуулаад нөгөө нэг 90 донд нөгөө нэг оо бизнес эхлүүлээд баян болчиход хүүхдүүдтэй яваа өгчөд би нэг юм одоо л ус их хорн болохгүй нэг телевизор гараад нэг тиймгүй болох бас болох гэдэг. Тийм ахмар бол тэгэл гоё орчин байгуулад иж болчихчих. Яг тэрэнд бол юу яахгүй. Тэр өөрөө нөгөө та сэтгэлээс гарахаас биш юунаас гардггүй идэл багт одоо филантропи хийж байгаа усуудыг харахад бол тээ одоо барууныхын крад эднер чи мундаг том болцсон усууд гэдээ яриад байдаг учраас тээ барууныхаа болчи отохон да а зүгээр бид нэр илүү их арчилсан шударга ийм юмыг яхийн тулд бид нэр хариуцлагаал сайн ярьдаг хэрэг хариуцлагал яриад байх юм бол юм их зүг зам руугаа яваадах шиг хариуцлага одоо бургас яддаг ч юм уу голын урсгал өөрчлөлөө энэ дээр хариуцлага ярихгүй бол дараагийнх нь өөрчлөл явагдана.
болдго юм байна. Өнөөдөр чиний боломжийг булаацмал маргааш чинийхийг булаана гэдэг ийм зарчим л яваад байгаа хгүй. Тэгэхээр одоо хэдүүлээ хариуцлагатай болох, хариуцлаг тооцдог болох те энэ юм руугаа илүү их явж байгаа. Тэр үл их сайн зүйл төлөө. Ер нь бол хариуцлагын тухай. Тэгээ залуучууд би бодоод байгаа. Одоо нөгөө нэг яг бүр залуу залуу те одоо дөнгөж их сургуульд орж байгаа ч юм уу. Тэд тэрийн хүмүүс бол ингээд улс төр нийгмийн тухай мэддэг зүйл авах амар дургу болцсон. Бүр ингээд өөрийгөө хаачих байгаа байхгүй юу. Тэгтээ яг хүссэн хүсээгүй заах гадагшаа гавж болно. Тэгээ зарим нь те. Тэгтэл хинх нь Монголд амьдраад Улаанбаатарт амьдрна. Тэгэлэр дургу байлаа гэдээ ингээд хайж болохгүй байхгүй юу. Тэгэлэр тэрэнд анхаарал хандуулад мэдээлэл аваад саналаа өгөөд хилээд тэг бүр шаардлагатай бол төвшээд оролцоод явах сур гаргац зам байхгүй. Хичнээн дургу байлаа гэд биднэрт өөр сонголт бол байхгүй. Би бол зүйл тэгж л боддог болсон. Одоо тэгээд ингээд дургуугаа ягаад хараагаа зөвхөд бид нэр хөөсөн дотроо бас удаан амьд чадахгүй штэ. Ингээд шууд ямар нэгэн байдлаар дээрээс гаргаж байгаа шийдэл миний амьдралд шууд ингээд баг өдөртөө нөлөөлдөг аахгүй юм манаах шиг жижигхэн газар бол. Тэгэхээр бид нэр тэрэнд заавал ямар нэгэн байдлаар оролцохгүй л болвол энэ ингээд сайжрахгүй. Тэгэхээр тэр одоо угаасаа тийм залуу хүмүүс олон усад л бол тэгэл залуучуудыг л оролцол гэж одоо гуйхаас болчиход байгаа. Би ер нь өдөр байгалийн үзэг аврах юм бас чадлаараа тэгтээ бүрэн бүх чадлаараа одоо юу гэдэг өөртөө юутай байгаа ч гэсэн сэтгэл хангалуун биш байгаа ч гэсэн ордож исэн хүний хувьд бол одоо байгалийн музей соёлын үе заад хүмүүс соёо биш гэхдээ эсрүүцж исэн үе эсрүүцж исэн те байгалийн музей бол нурац аа болд юм байна. Би бол яг хуу нэг газрын хулгайч нарт нэг ямарг байна л да нэг санаа өгмөр өгөн зүгээр байшин нураа бол өвөл нураах бол зүгээр юм байна те нэг тийм юм өгч байгаа байхгүй өвөл болохоор чи мэдээж гадаа ингээд цаг ингээд жагсаад ээж чадахгүй учраас ингээд яваад өгч байгаа байхгүй те. Тэгвэл одоо дараагийн драмын театр, дүүрийн театр, нотуу намын сайг бол нурах төлөвлөгөө яваад байгаа шүү. Тэрэл байгаа. За энийг бол хэдүүлээд өгөл. Үл нураач шил болох юм аа ингээд те. Тийм ухаа юу. Заавал тэдэрт нэг шипи өгт юм шил те. Хонтоо сууч, хонтоо юм л боддог байл. Энэ зүгээр яг одоо бидний илүү их эрүүл хэсэг бол би залуучууд гэж хардаг. Эрүүл хэсэг түрүү алдраа илчлээ шүү. Эднэр бол улс төр сонирхгүй, дарга сонирхгүй. Тэ ийм улсууд үз чинь бас би бараг сарын өмнө бас тийм үеийн рэп дуучин залуутай ажилдлаа, бас бизнесээ явьж байгаа Америкт бүтээгдэхүүнээ гаргадаг залуучуудад ажилдлаа тий. Тэнд чинь ингээд нэг 30-аас доош насны залуучууд байна шүү дээ. Тэгээ юм 2-3 төлөвлөлтөд уулзаад үзэхэд бол миний дотроо авсан юм бол ямар гоё юм бэ гэж энэ залуучууд үнэхээр гоё юм аа. Энэ яг л ийм тий ийм залуучууд бол Монголын ирээдүй байгаа над нэг гэрэлтэй харагдаж байгаа. Хоёрд болохоро эн залуучууд маань хэдийгээр өөргөө аваа яваа байгаа ч гэсэн хүсүүсүүгөө нийгмийн юм дээр яг оролцох шаардлага угаасаа гараад ирэн түрүүн дөлөөч ярьлаа алдраач ярьлаа шүү дээ тий амьдрах орчин хүүхэд сургууль энэ бүх юмнууд хүсүүсүүг оролцоод ирэн тийм учраас залуучууд өөрөө энэ эрүүл байдлаа хадгалаа тэтгэл хэ тодорхойсон юмнаас оролцоод хэсэжээ л гэдэг тий. Жишээл дараа нь тэр залуучуудаас чинь өр хүүхдүүд нь асуун шүү дээ. За та ингээд рэп дуугаа дуулаад яваад иж дуугаараа тэмцээл иж тий тэгэхээр яг бодтойгоор юу болсныг хүн нэг юм хайлах хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр одоо түрүү алдрааг хэлж байгаатай санаа нэг залуучууд маань зөв зарчим жимний шаардлагын төлөө оролцож явах хэрэгтэй. Бүрүүдийн улс төр мөн пупа гэж байгаа ч гэсэн тэр улс төрч улсууд чинь та нарын амьдралд ногдох шийдвэрүүдийг гаргаад байгаа учраас ядаж тэнд оролцож явах хэрэгтэй. Би одоо тэрний нэг гэж хэлжүүлж чадахгүй тийм. Энэ өөр ядаж хамгийн наацхан оролцооны чи хэлбэр болчихж байгаа нэ шийдвэр гаргалтанд оролцох юм чинь өнгөөр өдөр тутам л ажилтай завгүй учраас тэр байгалийн музей хамгаалахыг гүйж чадахгүй ч гэсэн тэр байгалийн музейн нурах тухай шийдвэр гаргадаг нөхрийг сонгох сонгогдох тухай тэр асуудалд оролцож чадчихж байгаа байхгүй юу. Гэхдээ энэ харамсалтай 4 жил нэггүй удаа чи нэг өдөр өглөө жоох их тосч очоод нэг хүмүүсийг харж байгаад арай нэг амралтын өдөр ч гэдэг юм чинь яах юм л оролцох. Тэгээ энэ бол маш их том оролцоо байхгүй. Тэгэхээр энэ байдлаар яг хуу төрөнд төлөө хэлээ айтайхан юм ярь дуусгах ихэр би үзээр айтайхан гоё юм ярьж байгаа нь тэр хэдүүлээд оролцох боломж хамгийн том эрхүүл тэндэ байж гэн өдөр тутам оролцох юмнууд сошиалаараа байж гэн ажиллаа хийн завгүй байна тэр ойлгомжтой. Гэтэ залуучууд бол гэрэлтэй байгаа тэр их ойлгомжтой. Бас яг нөгөө дуусхтаа хэлье гэж бодсон мессежийг бат шиг бас яг гоё хэлчлээ. Нөгөө манай ууха хөдөлгөөн за энэ ууха подкастерд дамжуулаад гол зорилго бол ерөөсөө хин энэ хүнийг сонгох гэхээс илүү гэдэг нь огт биш. Аа залуучуудыг сонгуульд идэхтэй ороч ээ. Бас магадгүй энэ ер нь бол бараг л үнэн л бах. Одоо сонгуульд залуучууд маань маш хойрог. За хойрог гэж хэлчихвэл бас хэцүүч магадгүй зүгээр 16-ны их хурлын сонгуульд чинь нэг 50% оролцсон их хурл шүү дээ эн чинь тий.
Ад ингээд орон нутгийн сонгууль дээр магадгүй 40-30% л ороод ирч явцдаг баг. Одоо 18-25 насны залуучдын 50% их урал гэдэг. Хамгийн өндөртэй байдаг юм шүү дээ. Тэгэхээр их сонгуулаас идэгтэй оролцохыг бол бас подкастераа дамжуулаад бас хөрхийг хичээж байгаа. За тэгээ та хоёр нэг даалгавар өгсөн. Нэг ботсон байгуул гэдэг. Би бас нэг хоёр зочноос бүрэн танилцуулах зүгээр ах. Ягаад ямар төрлийн ном санах болох нь харагдгаа тэндээс. Алтра маань ховорхон хүмүүсүүдийн нэг, за дэлхийд ховорхон хүмүүсийн нэг баг. Одоо яриад хэрэггүй зэрч юу гэж. MIT Harvard төгсөн одоо дэлхийд ховорхон залуучуудын нэг байгаа. Тэгээд MIT-д бол архитектерээр тийм ээ бакалавра төгссөн. Дараа нь хот төлөвлөлт буюу urban planning-аар Harvard магистр хийсэн ийм залуу мэрэгчлэлтэн хот төлөвлөгч хүм байгаа. За. Яасан? Номоо ярих юм уу? Тий, номоо ярьчих. За би зүгээр яг хоттой холбоотой болохоор нэг уншсан таалагдсан номоо зурд утчээ. Behind Beautiful Forevers гэд Catherine Boo-гийн зохиолч номоо. Энэ болохоор яг юуны энтхийн одоо за бараг л ядуусын орол гэх юм да тий. Slum дүүрэгт яг ингээд хүмүүсийг дагаад 2 жил яваад тэгээд тэрнийхээ тухай бичсэн одоо non-fiction төрлийн ном байгаа. Тэгтээ зүгээр айгүй сайн бичсэн. Тэгээд яг тийм хотын нөхцөлд баян ядуугийн ялгаа яаж илэрч байна? Тэгээд тэр орчин нөхцөлд хүмүүсийн амьдрал яаж нөлөөлж байна гэдгийг маш сайнэр илэрхийлж чадсан ном байгаа. Тэгээд би тэрийг энэ номыг бол айгүй уншаад өвтөхийн тэгээд яг сэтвэртэй холбоотойсэн бол айгүй хурдан уншаад дуусгасан байгаа. Тэгээд Монголд яг байдгүй мэдэхгүй. Тэгтээ сонирхолтой ном байгаа. За тэгээд нөгөө санал болсон номуудыг нөгөө подкастынхаа тайлбар дээр нэр устдаар оруулах учраас бас сонирх байха. За, Баташ гахаа бас бүрэн танилцуулъя бас. Бас нэг нөгөө манай Васеда Японы бас хамгийн ялдартай их сургуулиудын нэг Васеда их сургуульд бизнес удирдлагаар магистр буюу MBA хийчээд за саяхан өнгөрсөн жил Англид Манчестер заас бас Английн том сургуулиудын нэг Манчестер их сургуульд би бол нөгөө нийтийн бодлого гэж хэлэх дуртай. Яхан монголчлоод бол төрийн бодлого гэдэг public policy-гаар магистр хийгээд ирсэн. Бас бизнесийн салбарт маш олон жил стажинг мэргэсэн менежер гэдэг юм байгаа. Тэгээд Баташиг ах юм нам санал болгомоор байна. За би бол нөгөө их олон нэг зэрэг уншдаг юм юу байхгүй юу. Буруу номнуудын нэг байх. Залхуу маягаар уншдаг хүн байхгүй юу. Тэ 0 өрөөндөө нэг 0 өрөөндөө нэг том өрөө гэдэг ингээд тэ машинда нэг мэг гэдэг ингээд яатсан. Зүгээр яг миний юунд одоо би консалтинг дракер гэж ном уншиж байгаа. Энэ дракертай ойрхон ажиллаж байсан Уильям Кохен гэдэг бас менежмент консалтингийн хүн бичсэн ном байхгүй юу? 2018 оны ном, шинэ ном. Тэгээд яг энэ ямар ач холбогдолтой юм бэ гэхээр би өөрөө одоо менежментийн консалтинг хийж байгаа учраас ер нь бол дракер талыг их уншдаг тийм концепцтэй учраас энийг таарж байгаа. Тэгээд яг мөн уншигчдээ ойгоо сонсогчдод бол аль тал нь илүү сонирхолтой байх юм бэ гэхээр ер нь менежментийг зөвхөн бизнест яриа болцсон тийм менежментийг төрийн байгууллага нийтийн удирдлага төрийн бус байгууллага бүхэл юм менежмент ярьдаг болсон. Шууд англи жишээлбэл Тэтчерийн үед бол new public management гэх концепцийг бүр төрийн албадад оруулж ирсэн. Тийм бизнесийн уулын концепц шүү дээ. Тийм яг хоёр нь бол менежмент бүхэл газар бий л дээ. Гэхдээ нэг Чингис мэн гэж худлаа яриад яхаа. Одоо зарим улсын сүлийн үед бас амир амир юмнууд яриад хэлээ. Тэрийг бол алхасаар. Тэрийн хоёр номтой холбоотой хэсгийг ярих юм бол ерөн хөө консалтинг гэдэг бизнес ямар утгатай вэ тий? Энийг аль төвшөнд нь яаж хийх ёстой юм? Заавал том офис офистай хийдгүү энэ төр гэдэг их сонь сонь концепцүүд орцсон. Дракерч өөрөө тийм маягаар явж исэн. Тэр тал яг уу 0 өрөнд байгаа нэг ном бас санамд орж ирлээ. Энэ нөгөө disruption гэдэг ном байгаа нэ. Юу юм мартчих. Бүх юм бол disruptive thinking гэдэг юм руу явцсан байна тий? Яг уу зарим номууд дээр бол энийг яг serendipity гэж бас яригдсан зүйлүүд байна. Одоо бүх юм систематик явдаг байсан бол одоо сүүлийн үед бол одоо хинэч төсөөлөг юмнууд маш их болдог. Тэр боломжуудыг хин яаж ашиглаж гин нүү? Тэр боломжийг өөртөө яаж олж харж гин нүү те. Одоо ингээд коронавирусыг хүртэл одоо зарим компаниуд 11 сарын төгсгөлөөр нэг мэдэрсэн юмнууд бас уншигдж байгаа байхгүй юу? 12 сарын гэтэл officially 1 сарын хэднээс зарлагдаа явж идэг. Гэтэл тэрний өмнө нэг юмч байдсан шүү дээ тэр зүйл бас байгаад байгаа байхгүй тэгэхээр тэр disruption тэр ном надад их зүгээр санагдсан. Тэгээ яг хэвээ олон номнуудыг харьцуулж уншвал надад зүгээр сонирхолтой дүгнэлтүүд гардыг юм уу гэж хардаг учраас тэгэж илүү их consulting management-ийн номнууд л би зөвлөж чадхаар байна. Тий зүгээр Монголоос гэх юм бол яг санаанд орох юм байдгүй дээ.
Тэгээ хоо стратеги туулс гэ бас нэг ном харж байгаа. Тэр нь 25 туулстэй. Өөрөөр хэлбэл стратеги томьёолох яг юм туулс арга зүй авдаг тийм ном байдаг. Тэгээд манайханд яг гоё санаа сэтгэл юмнууд байгаа ч гэсэн миний эцсийн дүндээ харж байгаа зүйл бол туулс их дутагдсан байна гэж харж байгаа. Тэгээ энэ нэмийг хийх гэж байгаа боловч нэг олон аргуудаас маш сайн аргыг сонгож авах нь жоохон төвхтэй байх юм уу гэж хардаг учраас тэр стратеги туулс гэдэг номыг бас яадаг. Зөв яг хоо номуудыг хэлэхэд энэ дандаа 2018 17 ч юм уу тэр онтой номнууд байгаа даа. Яагаад вөхөр ном үнэхээр сонгодог ном бол хуучирдаг бол ихэнх ном бизнесийн номнууд ингээ хуучирдаг гэж хардаг учраас аль болох тэнд бас нэг сүлийн аюунуудаа илүү унших сонирхолтой. Тэг яг хоо Өнөөдөр англид байж байгаа ч манай профессор хэлдэг л байсан л да. Жи нэг ном уншдаг л тэр хүний 10-15 жилийн өмнхийг уншна гэсэн үг шүү. Тэгээ хэвлэгдсэн он нь эдий тийм болооч гэсэн. Тэгэхээр тэрийг байнга уншаад номноос гадна артиклууд их уншиж байгаа. Тэрний хамгийн сайн миний хардаг юм бол Harvard Mentor Pack-ийг илүү их унших гэх дортой. Тэр нь менторинг юмнууд илүү их сайн орчдөг гэж харагдаж байгаа. Тэгэхээр бүүмэд одоо сонсож байгаа уусаа дотор илүү тэрдлийг сонирхдаг юм байх юм гом. Яг байжлаараа гэж бодож байгаа да. Би бас нэг сүүлийн би бас нэг өөрийн ганц ном санал болгох гэж байна. Би нэг сүүлийн бас өмнөх подкастын дугаар дээр хэлжсэн. Нэг талын нэг жоохон сонирхол яваад байгаа нэг behavioral economics гэдэг монголоор яг зан үйлийн эдийн засаг гэж борчуулаад байгаа шиг байлаа. Энтэй холбоотой нэг өнгөсөн подкастын хоёр Нобел авсан хүн байдаг гэдэг. Тэрний хоёр дахьыг нь хэлэхэд энэ. Тэр нь Richard Taylor гэдэг профессор байдаг. Тэрний бичсэн Nudge гэдэг ном байгаа. Тэр нь яг хүн бол ерөнхийдөө эдийн засгийн ухаан онлоор бол ер нь энэ бол хүн судалдаг л шинжлэх ухаан юм байл шүү дээ. Одоо мөнгө биш. Мөнгөхөөс илүү те зүгээр мөнгөтэй холбоотой шийдвэр яаж хүн гаргадаг вэ гэдэг тийм энгийн ойлголт байдаг юм зүйл дээр. За ер нь бол сүүлийн 100 жил бол дандаа буруу концепцээр ойлголтоор ингээд тэрнээс ч болоод ингээд нөгөө сүүлийн 100 жил бол баян ядуугийн ялгаа маш их үүссэн те. Тэгээ тийм утгаараа жоохон шинэ эдийн засгийн онл дотор нэг шин юм гарч ирж байгаа юм бэлээ зүгээр сонирхол хэлж байгаа зүг бүрийн мэдгүй шүү та нэг надлаараа нэг муухай хаах яг зүгээр нэмэд хэлэхэд нолингийн нэг эдийн засгаар нобл авсан бенерджи дупло байгаа шүү дээ тий бас нэг тэр пу экономикс гэдэг ном байгаа шүү тий тэрийг харах юм бол бас их сонин юу дүнэлт гарахаар юм бэлээ өөрөвлөл ядуурлын шалтгаан бол ядуур сэтгэлгээ юм а гэдэг нэг тийм агуулга руу илүү их явц юм бэлээ шүү дээ тий нэг ядуу байгаа нь одоо залхуудаа биш одоо хайргатай биш тий өөрөө ядуудаа ядуу ухраас л үргэлжлүүлээд ядуу байгаад байдаг. Буюу одоо нэг хэлэг болоод байгаа санаад байгаа шүү дээ. Энэ дэр нөгөө нэг судалгаа яадаг хүмүүстээ сонирхолтой гэж магадгүй. Одоо нэг жилийн дотор хүний IQ бол ингээд маш дээшөд ошоо хилбэлцдэг. Тэр нэг жишээ нь болохоор нэг тариачин хүн те. Одоо Монголц одоо манай тариачин дургүй. За яг нөгөө тэр нь болохоор зүгээр яг зөвхөн IQ гээд нэг яач магадгүй зүгээр асын хараатай шийдвэр гарч ийнэ богино хугацаатай шийдвэр гарч ийнэ гэдээ ярьчих зүгээр IQ гэдэг. Тэндээ тариачин одоо чинь тариага хураахтаа нэг доор бүх мөнгө авчдаг тий. А тэнгүүтээ тариалан ихэс өмнө бол хамгийн ядуу дээр байдаг үе. Тэр үед дээр нь хамгийн их мөнгөтэй үед дээр хамгийн их мөнгөгүй үед дээр нэг жилийн дотор шүү дээ. Одоо тэр шалгалт авах хэрэгээ тэр IQ нэг юм одоо мэдгэдэггүйч маш доошлдог мөнгөгүй байх үед тий. Тэгэхээр мөнгөгүй байгаа үед хүмүүс болохоор маш богино хугацааны өнөө маргааш шинэ шийдвэр дээр толгоогоо архны багтамж ашигладаг. Аа мөнгөтэй байхлаарэ жоохон 5 жилийн дараах 10 жилийн дараах нэг мөрөөдч болдго мөрөөдлөөрэ ч юм уу те 20 жилийн дараа би нэг гоё баян болоод нэг хаустай болно ч юм уу те ийм шийдвэр гаргадаг юм байл л те. Тэрнээс болоод нэг ядуу хүмүүсүүд нь ядуу хөвөр байгаад байдаг. Залхуудаа биш зүтгэхгүйдээ байгаа биш. Тэр чинь бас нэг стресстэй яд байгаа учраас стрессээс маш хүний нөгөө алтрагийн дургу IQ бас нөлөөлдөг. Айкумайкоч та юу яаж олдох юм бэ гэдэг зүгээр тэр нэлгийн нобл авсан эдийн засгийн бүтээлийг яг ч юм тухайн жил уншижсэн учраас би тэр дүгнэлтүүдийг бол их санаад байгаа байхгүй юу ер нь бол ядуу хүн байна гэдэг чинь жишээлбэл өвдөх магадлал өндөртэй эмэн зарцуул хөрхийн төсөвдөх өндөртэй ч гэдэг ингээ хөрхийн маш олон юм нөхцлүүд үүсэл манайх ч юм болохоор зүгээр л залхуутаа малхуутаа гэдэг нэг ганц хоёр хүүгээр хаага ингээ очтдаг яг эдийн засаг тэр шинжлэх ухаанч маягаар үзсэн энд Африк, Латин Америк орнууд дээр хийсэн судалгаанууд бол олон шинжлэх дүгнэлтүүдийн өгсөн л байт юм байна лээ. Зүгээр манай чинь ягаад ингэж ярьчих вэ гэхээр манай чинь ядуурл нь 30% дахиад хэврээ байгаад байгаа. 30 жил хөгжөөд тахтал ядуурл мань 30-аас доошоо орохгүй байх гэдэг бол бидний бас
буруу замаар яваадсан л тийм. Буруухээсээ илүү бид нэр яг ядуурал чиглэсэн стратеги бодлогоо хэр амжилттай хэрэгжүүлсэнт гэдэг дээр анхаарах хэрэгтэй болов. Магдчихгүй тэр асуудал нь бидний өнөөдрийн ярьж байгаа явгууны зам дээр байгаа шонгийн тухайн асуудлаас илүү айхтар сервис асуудал мөн байх л гэж харсан учраас. Яг гэхдээ хот төр ч гэсэн төлөвлөлт төр ч гэсэн яг ядуурлыг төлөрсөн газар илүү их баг хөрөнгөөрөлт ирдэг. Тэр хэмжээгээрээ боловсрал боломжууд хязгаарлагдмал гэм тэрийг өсөх магадлал ихтэй байх магадлалтай гэдэг үг нь угаасаа батлагдаад явцсан байдаг. Тэгэхээр ядуун хүн бол илүү оо хэцүү орчинд амьдардаг. Тэгээ тэр тэнгууд нь бас усаас ирдэг хөрөнгө оруулалт нь бага байдаг. Тэнгууд боломжууд нь бага байдаг гэдэг ингээд юм их цикл үүсчдэг угаасаа анзаардаг л та. Тийм. Одоо энэс чинь бол нөгөө нэг сэтгэн жилийн юм одоо бүр маш радикал санаа хэлсэн нь болохоор universal basic income буюу иргэн хүн бүрт нь ингээд одоо цалин шиг байгалийн баялагын одоо юу гэдэг үлээ. Хишиг хэмээд Монголын хөлбөрээр бол одоо хүн болгонд адилхан тэгшин гэдэг нэг тийм юу гэдэг одоо хишиг үртэйвэл одоо энэ нөгөө нэг баг зэрэг өнөө маргаашийн хоол биш маргаашийн хоол үгүй өнөөдрийн хоол биш нөгөөдрийн хоолдоо сараан зовдөг болчих бас нэг жоохон 2 хоногийн буюу одоо нэг жоохон алсын хараатай болох гэдэг шүү дээ нэг энэ дэр баг тусда яруул бол зүгээр тийм юу байдал ирээдүй эдийн засаг дөрөвдөөр индастриал би бол эдийн засаг бас гэж биш шүү тийм учраас зүгээр ерөнхийн нөгөө чи нөгөө ном ярьсан учраас тэр номтой холбоод бас тийм ном уншвал зүгээр юм болоо гэж энэ poor economics гэд тэр нэг юу хэлэж байгаа та 5-6 ном за яг цагаан сайн үгүй яг хүн урт амархын юм чинь ягаг үс харин ч гоё олон ном саллуулах тусмаас хэрэгтэй гэж магадгүй за ингээд нөгөө хэдүүлээ яг харахгүй нөгөө хотын залуус ухраас хотын асуудал ярьсан ухраас бүр яриандаа халаа зүйлтэй энэ удаагийн хамгийн удаан подкаст шиг боллоо гэхдээ над бол харин а юу санахдахгүй би бол эндээ сасах дурггүй байна ягаад бас сасахгүй байх нэг юу шалтгаан нь бол тэрээ бас мэдээж н цагаан сарын юу яриах учраас манайхан гас гайгүй харцсангу зурлангоо сонсож байгаа сонсчиход тийм шүү дээ одоо хүн амийн талан амьдэрч जैन за манай подкаст бас магадгүй мэдээж бол хотынхан илүү сонсож байгаа хэрэг тэгэхээр зовлонгийн ойлгох хүмүүсөө зовлонгийн ярьж байгаа учраас цаа мөхөн уурт гэж бодоод ял сонссон байхаа гэж найдаж байна тэгээд подкаст хайхын хэлсэн одоо гой гой ерөөл хэлж чадахгүй ч гэсэн нэг л хөвтэй хулгам жил үздэг л юм лээ. Ямар ч сан хулгам жилийнхаа анхны дугаарыг хаврын ихэн сарын шиний хэд өдрийн минт хүргээд та бүхэн бас сайхан шинжилж байгаа хаа гэж бодож байна. Манайхан бас шинжилгээгээрээ шинжилгээрээ тэгээд энэ жил бас чухал жил байгаа. Манайхан идэхтэй сонгуульд оролцорой гэдэг бол мэддэг бол мэдээж бол байнга хэлээд байгаа шүү. За ингээд энэ подкаст өндөрлөө. Да, баярла. Уухай подкаст. Нийгмийн өрчлөх залуусийн хөдөлгөөн.